За өнөөдөр Mere Christianity номныхаа 2 дугаар ном руу орж байна. Түрүүгийн удаа 1-р номоо яриад дуусгасан. Тэгээ энэ 2 дугаар ном руу ороход нь гарчгнал Христ хүмүүс юунд итгэдэг вэ гэсэн талаар ярьж байгаа. Тэгээд 1-р бүлэгтээ бол бурхантай өөрчлөлдөж байгаа зүйлүүд юу вэ гэдгийг ингэж гисаач хэлж өгч байгаа тийм. Тэгээд ингэхдээ ер нь бол хүн төрлөختнийг нийтэд нь ингэж авч үзэх юм бол бурхан байгаа гэдэгт итгэдэг. Бурхан байгаа гэж ингэж боддог, олонх, бурхан байхгүй гэж үздэг, цөөнх гэж ингэж хоёр тусад нь авч үзэж байгаа. Бурхан байгаа гэж үзэж байгаа нь бол мэдээж нэгдүгээр Христ итгэл бишрэлдэг. Тэгээд бусад шашнуудыг энэ хамруулж байгаа тийм. Бурхан байхгүй гэж бодож байгаа нь бол цөөнх юм аа, энэ бол материалист үзэлтэй хүмүүс юм аа гэж ингэж үзэж байгаа. Бурхан байгаа гэж үзэж байгаа энэ хүмүүсээ дахиад дотор нь бол пантеизм үзэлтэй хүмүүс, нөгөө талд нь бол энэ Христ гэж бишрэлдэрүүтэй бас бусад ингэж шашнуудын хүмүүсийг оруулж хэлж байгаа тий. Алалын шашнтнууд тий одоо католик шашнтнууд ингээ бусдыг оруулж хэлж байгаа. За пантеизм үзэл гэж тэгвэл яг юу хэлж ийнэ гэдгийг энэ дээрс ингээ харах юм бол сайн муу гэсэн зүйл бол байхгүй тий гэж ингэж хэлж байгаа тий. Тэр сайн муу гэдэг зүйл одоо тийм бурханд ямар ч хамаагүй шал тусдаа өөр зүйл юм шигээр тийм ээ тэгж бодож байгаа шүү дээ. Тийм энэ сайн муугаас энэ бурхан ба сайн муугаас ангид оршдог зүйл юм аа гэж хэлж байгаа. Сайн яг ингээд тэнгэрлэг үзэл санаанд ойртох тусам сайн муугийн ялгаа улмаа байхгүй болно гэж хэлж байгаа. Бид нар ямарваа нэгэн зүйлийг сайн муу гэдэг байгаа нь бид нар ямар өнцгөөс харж байна гэдгээ шалтгаалаад энэ сайн энэ муу гэдэг болохоос ш бүх зүйл бол сайн ч хийж болно бас муу ч хийж болно гэд. Тэгээ жишээ татаж ингэж хэлэхдээ тэр хорт хавдар ч юм уу эсвэл ядуусын хороол гэдэг ингээд жишээ ажиллаж байгаа шүү дээ тий. Энийг бид нар ингэж муул гэж хараад байгаа болохоос ш бас зарим нэг талаараа сайн ч хийж болно. Сайн гэж гэсэн өнцгөөс нь харах юм бол сайн гэж харагдаж бас болно шүү дээ гэж хэлэх байх гэж байгаа юм тийм үү пантеист үзлийн хүмүүсийг тэр башаал утгагүй зүйл шүү дээ гэж тий. Тийм тэрийг хэлж байгаа. Тэгэхэд Христ гэж бишрэл юу гэж хэлдэг гэх юм бол бурхан бол сайн муу гэсэн тодорхой байр суурьтай бас юм тодорхой арга замаар ингэж үйлдэхийг хүнээс шаарддаг. Сайн муугийн талаар юм тодорхой тийм байр суурь баримталдаг. Тийм бурхан юм аа гэж ингэж хэлж байгаа. Бас пантеист үзлийн энэ бас нэг ялгарч байгаа тал нь юу гэх юм бол орчлон ертөнц өөрөө бурхан юм аа гэж ингэж үздэг. Орчлон ертөнц бүх зүйл бурхны нэг хэсэг юм аа гэж яриад үзэж байгаа ш тийм ээ. Бурхан өөрөө бурхан юм аа гэж хэлж үзэж байгаа. Тэгэхэд Христ гэл бишрэлд үгүй орчлон ертөнцөл бурхны бүтээл юм аа. Бурхан бүтээсэн юм аа гэж хэлж байгаа. Яг л хүн зураг зурдагтай адилхан ямар нэгэн зүйлийг бүтээдэгтэй адилхан орчлон ертөнцийг бурхан өөрөө бүтээсэн юм аа. Тэгэхээр энэ огт өөр зүйл гэдэг нь энд харагдаж байгаа тийм ялгаа. Жишээлбэл зураач хүн зураг зурлаа гэдэг тэр зураг нь тэр зураачийн хэсэг биш шүү дээ гэж тийм. Тэрнтэй адилхан дэлхийн орчлон ертөнц бурхнаар бүтээгдсэн болохоос ш бурхны нэг хэсэг нь гэж үзэх боломжтой шүү дээ. Өөрөөр бурхны нэг хэсэг нэх юм бол дэлхий дээр байгаа мухаа өвчин ч гэсэн одоо үхэл ч гэсэн тийм ээ. Бурхны нэг хэсэг болох гэдэг шүү дээ. Тийм. Тэр зураач юм бол тэр зурсан зураг нь тэр зураачийн оюун санаанаас гарч ил гэсэн зүйл болохоос шүү дээ. Нэг тодорхой цаг хугацаанд тэр хүний одоо тэр бүтээгчийн мэдрэмж одоо энэ бүх зүйлийг илэрхийлсэн зүйл гэж үзэхээс ш энэ зураг бол өөрөө бурхан гэж үзэх юмш боломжтой адилхан ийм зүйл юм аа гэж ингэж хэлж байгаа. Тэгээд ерөнхийдөө энэ сайн муугийн тал дээр тийм нухацтай авч үздэггүй хүмүүс юм шиг тийм пантеист үзэлтэй хүмүүс тийм ээ. Тийм сайн ч хийж болно, муу ч хийж болно гэж харахыг бодоход сайн муугийн талаар тийм нарийн мэдрэмжгүй ч юм уу эсвэл энэ асуудал тийм нухацтай ханддаггүй учраас альва зүйл сайн ч хийж болно, муу ч хийж болно гэж. Энэ бас яг хүний жирийн амьдрал гэсэн хүний дотор байдаг бас нэг зарим характер аран шингийн нэг юм шиг тийм. Ер нь тэгээд хүний өөрийнх нь тэр альва зүйлд ингэж нэхвар нямбай ханддаг их хайн ханддаг тийм үл тоосон ийм байдалтай холбоотой өөртөө хүсэлд тааруулж ямар нэгэн этикийг хүссэн онлоо гаргаж ир тавьж байгаа нь пантеист үзэл шүү дээ тийм ээ. Тэгээд пантеист үзлийн харин эсрэг байдаг зүйл бол одоо энэ Христ итгэл үнэн шүү дээ тийм үү. Христ итгэл үнэн шүү дээ бүр тодорхой байлаа тийм ээ. Бурхан бол бүх ертөнцийг ингэж бүтээж бий болгосон тийм ээ. Гэхдээ бурхны бүтээсэн ертөнц бол ингэж гажиж буруу болсон учраас бурхан тэдгэрийг одоо босож засч голдролт нь ингэж оруулахыг хүсэж байгаа гэж тийм үү. Тэгээ ийм үед нэг тийм чухал асуулт хүмүүс ингэж тавьдаг гэж хэлж байгаа. Хэрэг бурхан үнэхээр сайн юм бол бүтээсэн дэлхийн яагаад юм буруу болсон юм бэ гэж ингэж хүмүүс ерөнхийдөө ийм асуулт тавигддаг шүү дээ тий. Тэгэхээр энэ хүн өөрөө бас зөвхөн болж байгаа айгүй энгийнээр тийм хүмүүс тайлбарлахыг хүсэж байгаа шүү дээ. Ер нь ингэж ямар ч хүмүүс эхлээд
нэгэнтээ бурхны харж үзээгүй туршаагүй учраас шууд ингэж яагаад тэгвэл бурхан ийм юм бол тийм байгаа гэх юм уу тийм үү? Дандаа тийм бурханд итгэхээс хүлээн зөвшөөрөхөөс татгалцсан асуултуудыг гаргаж ир тавьдаг штэ. Тэгэхээр тэдгэрийг нь яг ингэж гаргаж ирээд тэгээд зөв хариултыг өгж ингэж бурхны талаар тайлбарлаж өгч байгаа штэ тийм ээ. Тий. Тэгээд одоо жишээлбэл яг энэ хэрвээ бурхан үнэхээр сайн нэг юм бол тийм ээ. Яагаад ийм бүтээсэн дэлхийн буруу болчихж байгаа юм бэ гэж ийм асуулт тавьдаг гэж тийм ээ. Тий. Тэгээд тэр нь бас ингэж хариулж байгаа штэ. Хэрвээ те ийм дэлхий дээр байгаа хайргаас муу одоо юу гэдгийг муу зүйлүүдийг хараад яагаад ингэж муу болсон юм бэ гэж асууж байгаа чинь өөрөө тэнд ямар нэгэн зөв буруу гэсэн зүйл тогтсон ийм зүйл байна шүү дээ. Тийм учраас та нар дэлхий дээр байгаа энэ буруу зүйлүүдийг хараад энэ яагаад ингэ буруу болцсон юм бэ гэж асууж штэ. Тэгэхээр тэр таны дотор байгаа тэр зөв буруугийн талаарх ойлголт чинь хаанаас бий болсон байх вэ гэж те тэрийг асууж хэлж өгч штэ. Тий. Хүмүүс тахир шугам гэсэн шулуун шугам гэсэн шугамын талаар ойлголт байхгүй бол хүн тахир шугам гэсэн ойлголт ч бас байхгүй байна шүү дээ гэж хэлж байгаа тийм ээ. Ямар ч тач шулуун шугам гэсэн ойлголт байгаа учраас тэрэн дээр тулгуурлаад энэ бол тахир шугам байна гэсэн ойлголт үүсэж байгаа биш шүү гэж ингэж хэлж байгаа тийм. Тэгээд энэ шударгаас гэдэг зүйл чи өөрөө ингэж байдаг учраас тийм ээ. Шударгаас гэдэг зүйл өөрөө байх ёстой. Учраас бид нар ингэж буруу зөвийн талаар ингэж бодоод байна шүү дээ. Тэгээд хэрвээ бурхан байгаа юм бол яагаад ийм буруу шудраг ус байдал ингэж тогтож байгаа юм бэ гэж боддог штэ гэж хэлж байгаа тийм ээ. Энэ дээр бас тэгж өөрөөс бурханд итгэдэггүй байхдаа ингэж бурхны эсрэг гаргаж тавьж ирсэн асуулт нь ийм саяных байсан гэж хэлж байгаа штэ тий. Гэтэ энд бол миний таалалд нийцэхгүй байна гэсэн тийм хөнгөн асуудал бол хөнгөн байдлаар хандж ирсэн юм бишээ. Яагаад ийм шудраг тус байгаа юм бэ гэж ингэж би хэлдэг байсан. Асуумаар санагддаг байсан гэж хэлж байгаа тийм. Тэгэхээр түрүүгийн удаа бас нэг мод чулуутай ингээд зөвлөд хэлжсэн шүү дээ тийм. Энэ мод чулуу надад таалагдахгүй байна гэж ингэж таалагдахгүй байна гэсэн асуудал тийм яриадаггүй тийм. Тийм байхгүй юм. Мод чулуун дээр бол энэ надад таалагдахгүй байна гэж ярьж болно тийм. Энэ мод бол одоо манай цэцэрлэгт арай таарахгүй байна, тохирохгүй надад таалагдахгүй байна ч юм уу ийм ярьж болно. Тэгэхэд энэ хүний одоо энэ шудрагсны тал дээр бол надад таалагдахгүй гэсэн асуудал биш ээ. Энэ бол энэ буруу байна, зөв байна, шудраг байна, шудраг биш гэсэн ийм асуудал хөндөгдөж байгаа шүү дээ гэж ингэж хэлж байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр энэ өөрөө дэрчтэй шудраг ёс гэсэн зүйл байгаа учраас л ийм байгаа биш үү гэж ингэж хэлж байгаа. Тэгээ ингээд харахаар атеизм гэдэг зүйл өөрөө бурханд итгэхгүй байна гэдэг зүйл бол өөрөө бүр дэндүү энгийн зүйл болж хуурчаад байна гэж ингэж хэлж байгаа, тийм. Ер нь тэгээд атеист үзэл гэж байгаа одоо бурхныг хүлээмжшөөрдөггүй, байгаа гэдэг нь хүлээмжшөөрдөггүй байна шүү дээ. Тийм хүмүүс бол ер нь энэ өөртөө зөв буруугийн тал дээр ч гэсэн тэгэж их нухацтай ханддаггүй хүмүүс юм шиг ээ. Хэрвээ үнэхээр дотроосоо ер нь их шудраг зөвийг хүсч идэг байх юм бол яагаад юм байгаа юм бэ гэж юм эсрэгцсэн бурхан гэж байгаа юм бол яагаад юм байгаа юм бэ гэсэн асуудлуудыг гаргаж ирж тавих байх. Атеист үзэлтэй хүмүүс яагаад ийм бурхан байхгүй гэсэн үзэлтэй хүмүүс бий болгож байна гэхээр тэр хүмүүс ерөнхийдөө бол их тэгж их зөвийг хүсэмжилсэн сэтгэл байдаг байх. Тийм учраас тэгж бурхан байхгүй ямар ч үсэн яадаг гэсэн байдлаар ханддаг юм болоо гэж бодсон бэ. Тийм. Угаасаа ямар нэгэн ойлголт бидний дотроос бидний дотор байна. Тэр ойлголтоо бас бид нар даван туулж чадахгүй, үгүйсгэж чадахгүй, мартаж чадахгүй байна гэдэг чинь тийм зүйл баттай оршин байгаагийн л нотлохоо. Энэ дээрээс хэлж байгаа шүү дээ. Тэр загсанд норно гэсэн ойлголт байхгүй шүү дээ. Яагаад гэвэл загс өөрөө тий хуурай газрын амьтан биш учраас угаасаа л тий усан дотор байж байгаа учраас загсанд нарна гэсэн ойлголт байхгүй шүү дээ гэж тий. Тэгэхээр бид нарт хэрэг үнэхээр шудрагаас гэж байхгүй, зөв буруу гэж байхгүй бол бид нарт ийм ойлголт хаанаас төрөх юм бэ тий. Тэгэхэд бүр үгүйсгээ яа гэсэн чи үгүйсгэж болохоогүйгээр байна гэдэг чинь энэ бодтой оршин байгаа зүйл учраас л байгаа зүйл байгаа байхгүй тий. Тийм одоо гэрэл харахгүй талаар хэлж байгаа бас тийм ээ. Харахгүй гэж яриад энэ гэрэл үзэл байгаа учраас л харахгүй байгаа шүү дээ гэх тийм. Тийм бас нүүд байгаа учраас тэр харанхуй гэрлийг ялгаж харж чадж байгаа шүү дээ тий. Тийм. Одоо энэ ямар ч утга алга утгагүй гэж байгаа хэлж байгаа байх юм бол тэнд утга гэдэг зүйл байдаг учраас л утгагүй гэсэн зүйл гарч ирж байна шүү. Тэгэхээр ингээд энэ хүн бол бас тийм энгийн бидний амьдралд эргэн тойронд энгийн ойлгомжтой байдаг зүйлийг гаргаж ир тайлбарлаж хийж ингэж өгч байгаа шүү тийм ээ. Ер нь бол энэ чинь зүгээр энгийн ойлгомжтой бидний өдөртний амьдралд байдаг юм зүйл шүү тийм ээ. Ингээд барийн бодох юм бол яач гэсэн ингэж бурхны хүлээмжшөрхөөс аргагүй юм байдалтай байгаа шүү.
Тэгээ хүмүүс болохоор их энгийн зүйлд их дуртай байдаг гэж хэлж байгаа тий. Тэгээд ийм христгэл бишрэлийн талаар яриад бурхан одоо шил орчлын ертөнцийг бүтээсэн энэ төргээд библийн талаар ярихаар айгу адармаатай төвөгтэй байна. Тий бурхан ер нь энгийн зүйл хамгийн үзэсгэлэнтэй байдаг шүү дээ. Хэрэг ийм төвөгтэй байх юм бол энэ бол биш ээ. Бурхан хэрэг үнэхээр орчлын ертөнцийг бүтээсэн бол бүх зүйл энгийн байх ёстой шүү дээ. Наад чинь хинч бараад энгийн зүйл байх ёстой. Тэгэхээр наад чинь бол хүний зохиосон, хүний бий болгосон юм хэцүү зүйл юм аа гэж ингэж хэлдэг юм аа гэж хэлж байгаа тий. Тэгээд бас энэ атеист үзлээс ч илүү энгийн бас нэг зүйл бий гэж хэлж байгаа. Тэр бол усаар шингэрүүлсэн Христ итгэл бишрэл юм аа гэж хэлж байгаа. Энэ болохоор бурхан бол гэтээ зүгээр л гэтээ тэргүй сайн учраас бүх зүйл сайн сайхан болно гэж хэлдэг. Тэгээд нөгөөл там сатан зүтгэр золилт ийм адармаатай сургаалуудыг болохоор бүрэн орхигдуулчихсан байдаг тий. Зүгээр сайн учраас бүх зүйл ингээл явандаа сайн болно гэсэн. Ийм үзэл санаа гэдэг юм. Энэ бол аль аль нь хоёулаа атеист үзэлчдэр энэ усаар шингэрүүлсэн Христ итгэл бишрэлж гисэн. Энэ бол хоёулаа төлөвшөөгөө балчиргүй ухаан юм аа гэж ингэж хэлж байгаа. Ер нь ингээд хүн ийм сонирн байдаг юм. Зүгээр одоо бурхныг үгүйсгсэн татгалцсан сэтгэлээрээ л ингэж юу ч хамаагүй гаргаж ирээл яриад ингэж байгаа болохоос биш. Яг нарийнда бол бидний амьдрал тийм энгийн биш шүү дээ. Тэгэхээр чин заавал бурханд итгэл одоо энэ зүйлийг энгийн байх хэрэгтэй гэж шаардаад байдаг тийм ээ. Хэзээ бидний амьдрал тийм энгийн байсан юм хэцүү. Ямар нэгэн одоо зүгээр нэг жижигхэн юм мэрэгжлийг эзэмшихийн тулд дор ажил 4 жил сурдаг штэ тийм ээ. Тий. Их сургууль 4 жил сурж ээж нэг юм мэрэгжил эзэмшиж тэрүүгээр амьдрах шаардлагатай болдог штэ. Тэгэхэд чинь энэ орчлын ертөнцийг бүтээсэн бурхан бидний энэ амьдрал тийм ээ бүх зүйл чинь яаж энгийн байх вэ? Ер нь өнгөрөөсөн амьдралаа ч ингээ бодохоор эцэгийнхээ амьдралыг ч ингээ бодохоор үнэхээр тийм энгийн юм байдаг шүү дээ. Тэгэл тэгцэн биш дээ гэхээр хизээ байсан юм бэ те. Ямар их зовлон туулж бас ямар их тийм нарийн замаар явж ийж юм гэсэн бэ гэж ер нь хэл төвхтэй л харагдаж байдаг шүү дээ хүний амьдрал гэсэн. Тэгээ энэ хүн гэсэн хэлж байгаа шүү дээ. Энэ ширээ дөрөв хүлтэй зүгээр дээр нэм тавьдаг юм энгийн зүйл юм шиг хэрнээ. Яг ингээд энэ ширээ бол энгийн зүйл гэж хэлэх боломжгүй. Харах юм бол бүрдүүлж байгаа атмос тэгээд гэрлийн тусгал тэгээд энэ айж бидний нүдэнд тусаж байгаа энэ бүх зүйлийг нарийн ингээд бүгдийг ярих юм бол хичнээн цаг суугаад таллаас нь ярьж болно. Тэгэхээр энгийн зүйл гэж ерөөсөө байхгүй маа гэж хэлж байгаа тийм. Хэрвээ бүх юм энгийн байх хэрэгтэй гэж байгаа бол одоо энэ номыг цаашаа унших хэрэггүй цаашаа ярих зүйл байхгүй болно гэж хэлж байгаа. Хэрвээ үнэхээр сонирхож байгаа бол цаашаа ярих зүйл улмаа хэцүү болох учраас та их бэлтгэлтэй сонсоорой гэж хэлж байгаа шүү дээ тийм. За тэгээд цаашаагаа ингээ харах юм бол дуализм гэдэг зүйлийн талаар ярьж байгаа тийм ээ. Тий. Дуализм гэж одоо юу хэлээд байна гэхээр ийм сайн муу гэсэн юм хоёр хүч тусдаа ингэж оршиж ингэж өөр хоорондоо тэнцэлтчихэд юм аа гэсэн зүйлийг хэлж байгаа шүү дээ. Тэгээ ингээд яг уу дуализмыг ингээд харах юм бол сайн муу гэсэн хоёр бодиттой зүйл байна штэ гэж ингэж хүлээн зөвшөөрөөд тэдний хоорондоо тэмцэлж байна гэж байгаа штэ. Тэгээд энэ байдлаас нь харах юм бол тэр одоо усаар шингэрүүлсэн Христийн итгэл гэдэг байгаа. Тэгээд эсвэл одоо энэ бүх юмыг энгийн байхыг хүсэж байгаа тэр пантеизм ч юм уу тийм үү? Атеизм үзэл ч юм уу тийм үү? Ийм зүйлүүдийг бодвол яг бодит байдлыг хүлээн зөвшөөрж байгаагаараа бас их тийм эрлэхэг зоригтой тийм үзэлснаа гэж байгаа штэ. Гэхдээ энд бол нэг өрх байна энаас худлаа шүү гэж хэлээ. Тэрийг ингэж хэлэхдээ юу вэ гэхээр энэ дуализм ч бол өөрөө тэгээд байгаа штэ. Нөгөө бурханаас ямар ч юм хамаагарлахгүйгээр сайн муу гэдэг хоёр зүйл бүр ингээд тусдаа бие даасан бие дааж ингэж орчидаг гэдэг байгаа шүү дээ. Одоо нэг тийм сайн хүч гэж байж хахад бас тэрнээс бүр яг тусдаа муу хүч гэж байдаг. Тэгээ хоорондоо тэнцчихдээ тийм ээ. Тэгээд аль нь одоо дэлхийг нь одоо хүлээж байгаа юм шиг тийм ээ. Гэтэл энэ Христ итгэл үнэмшил гэдэг бол үгүй сайн муу гэдэг энэ хоёр зүйл чинь яг ингэж бие дааж тусдаа оршсон зүйл огтхон ч биш шүү дээ. Христ итгэл бишрэл бол Библи бол бид нарт тийм ээ тэгж хэлдэггүй. Юу гэхээр бурхан бол бүх зүйлийг сайнаар бүтээж, сайн байхыг хүсэж ингэж анханаас нь бүх зүйлийг бүтээсэн нэг нь бол бурхан. Тэгээд муу гэдэг зүйл чинь анханасаа муу ингэж байсан биш ээ. Сайнаар ингэж бүтээсэн зүйл нь хувирч өөрчлөгдөд муу болчихсон зүйл шүү дээ гэж хэлж байгаа тийм ээ. Тий.
Тэгээд жишээнүүдийг гаргаж тайлбарлахдаа ер нь муу зүйл гэж юу вэ гэдгийг хэлж байгаа шүү дээ, тий. Альтрун бас энэ дээр хэлсэн шиг муу зүйл гэдэг бол анханасаа бие дааж орж исэн зүйл ерөөсөө биш ээ. Муу гэдэг бол сайнны гажсан хэлбэрийг муу гэж хэлээд байгаа юм аа гэж хэлж байгаа, тий. Тэгэхээр альва нэг зүйл муу байхын тулд эхлээд сайнаас эхлэлтэй байдаг. Тэгээд тэгтээ тэр сайныхаа бас сайны хойноос мөшгөж идэг. Тэгтээ тэр сайныг мөшгөхдөө буруу замаар бас илүү ихийг олж авахын тулд шунал хүсэлтэйгээр мөшгөх үед тэр нь сая муу болоод байгаа болохоос ш муу гэдэг зүйл анханасаа ингэж оршин тогтнож идэг зүйл биш юм аа гэж ингэж хэлж байгаа, тий. Сайны гажсныг хэлбэрийг нь бид нар муу гэж хэлж байгаа болохоос ш муу бол бие дааж анханасаа өөрөөр оршин байх тийм боломжтой зүйл ерөөсөө биш юм аа гэдгийг ингэж янз бүрийн жишгээр тайлбарч хэлж байгаа шүү дээ. Одоо жишээл сайн зүйлийг хүсээд гэхдээ бүр тэрийгэ ингэж гүйцэлдүүлж олж авахын тулд ямар нэгэн буруу зүйлийг хийгээд хэрэглээд тэгээд одоо сайн зүйлийг чинь буруу замаар мөшгөж явах үед буруу муу болж байгаа шүү дээ гэж тийм. Нэрэ тийм сайн болдог замаар муу болдог юм аа гэж хэлж байгаа шүү дээ, тий. Ерөөсөө анханасаа л шууд энэ бол муу гэл тэгэл тэр муу учраас хүмүүс тэрэнд дуртай байгаа л тийм гэж юм хаач байхгүй штэ. Тий. Ямар ч жоохон хүүхдийг байсан чи сайн шүү, чи муу шүү гэх юм бол тий муу гэж хэлэгдэж байгаа хүүхэд дургүй л энэ үстэй. Яаж ч утсан дургүй байна үстэй тий. Анаас энэ хоёр тэгш ингэж зүйл байсан юм бол би сайнд нь дургүй би мууд нь дуртай юм байна. Зүгээр энэ хоёр зүйлийн нэгийг сонгож байгаа учраас би асуудалгүй гэж хүн бодохгүй штэ. Ямар ч гэсэн хүн сайн байхыг л хүснэ үстэй тий. Тэгэхээр энэ хоёр зүйл хоёулаа тийм энэ зэрэгцсэн тийм тэгшэрхтэй зүйл ерөөсөө биш байгаа байхгүй тий. Тэрийг тайлбарж өгч байгаа. Яг зүгээр их тийм гажуудсан бүр тийм амар муу бас зүйл байдгаа гэж дурдж байгаа шүү. Тэрийг бас ингэж хольж гэж ойлгож болохгүй гэж бүр ингэж гажуудчихсан тийм бүр ингэж гажууд муухай зүйлийг хийж тэндээсээ таашаал авдаг тийм зүйл бас байдаг юм аа гэж тийм ээ. Бид нэр гажсан гэж эмийг ярихдаа эхлээд хэвийн зүйлийг мэдчихэж л тэр хэвийн зүйлээр тулгуурлаад энэ гажсан гэж ярьж чадна тий. Тэгтээ эхлээд хэвийн зүйлийг мэдгүйгээр гажсан зүйлийг гаргаж ирээд гажсан зүйл дээр тулгуурлаад хэвийн нэм юм аа гэж ингэж гаргаж их боломжгүй шүү дээ. Тэгэхээр энэ аль нь түрүүнд байсан бэ гэдэг нь ойлгомжтой байхгүй тий. Тэгэхээр энэ дуализм буюу энэ сайн муу гэсэн энэ зэрэгцэн хоёр хүч хоорондоо тэмцэлдэж байгаа маа гэж ингэж үзэж байгаа үзэл бол үндэслэлгүй гэдэг нь харагдаж байгаа шүү дээ тий. Тэгээд Библиэлд хэлж байгаа тэр муу бурхныг эсэргүүцэж байгаа тэр муу хүч буюу тэр сатан житгэр гэж хэлээд байгаа шүү дээ Библиэлд гардаг тийм ээ. Бурхны эсрэг тэр ч гэсэн анханасаа бүтээгдэхдээ сайн үзэсгэлэнтэй хүч чадалтай тэнгэрлэгчээр бүтээгдсэн юм аа. Гэхдээ бардамналаасаа болоод уналтанд орж муу болоод бурхныг эсэргүүцсэн юм аа. Тэгээ муу болсон гэж. Тийм. Тэгээд яг хэлж байгаа бол уналтанд орсон тэнгэр элч гэж хэлж байгаа нь станч төрөй гэсэн Библиэр ингэж хэлж байгаа юм үндэслэлтэй зүйл юм аа. Анханасаа бол сайн байсан байж байгаа, альтрун гажсан гэж хэлдэг шүү тий. Тэгтээ явандаа муу болсон учраас уналтанд орсон гэж ингэж хэлсэн байгаа шүү тий. Тэгэхээр сайн эхлээд бол сайн гэдэг зүйл байсан. Сайн нь гажих үедээ муу болж байгаа учраас сайн муу гэж энэ хоёр зүйл хоорондоо тэмцэлдэж байгаа гэдгээр бол дуализмтай бол Христ итгэл бишрэлээ адилхан. Тэгтээ энэ хоёр бол хоёулаа энэ зэрэгцсэн эргэтгэж одоо тийм энэ зэрэгцсэн хүч гэдэг гэх юм бол энэ бол тийм биш ээ. Сайн муу хоёр одоо энэ хоорондоо тэмцэлдэж байгаа байдлыг Христ итгэл бишрэлийн дагуу хэлэх юм бол энийг бол харин ч иргэний дантай адилгаж хэлэх ёстой юм аа гэж хэлж байгаа тийм. Тэгээ тэрийг их гоё үгээр хэлж байгаа юм тийм ээ. Энэ бол ингэж хоёр тусдаа бие даасан энэ сайн муу гэдэг юм оршихуйн хоорондын дайн биш. Энэ бол иргэний дайн буюу бослог. Тэгээд бид нарт бол ягаад ийм муугаар дүүрсэн ийм ертөнцид амьдраад байна гэхээр бид нар чинь энэ тэрслэн босогчдын эзэлсэн орчлон ертөнцийн нэг хэсэгт амьдарч байна гэж хэлж байгаа шүү дээ. Их гоё хэлж байгаа тийм ээ. Тэрслэн босогчдын одоо эзэлсэн орчлон ертөнцийн нэг хэсэгт амьдарч байна гэж. Тэгээ Христ энэ газар дээр ирсэн нь бол хууль ёсны хаан нь энэ газар дээр бууж ирсэн хэрэг байсан юм аа гэж ингэж хэлж байгаа шүү дээ тий. Махан бий болж ирснийг энэ дээр хэлж байгаа. Тэгээ та болон бид нар бол тэр дайсныг устгах томоохон ажиллагаанд оролцохыг ингэж та биднээс уриалж байгаа юм аа. Христэд итгэнэ гэдэг бол тэр дайсны эсрэг томоохон үйл ажиллагаанд оролцоно гэсэн үг гэж хэлж шүү дээ тий. Тэгээд цуглаанд очих үедээ та бол манай талын анд нөхдөд илээч нууц радиог барь сонсох боломжтой гэж ингэж гоё хэлж байгаа тийм. Гоё хэлдэг хүн тийм ээ.
Тэгээд бас тэр юу хэлж байгаа. Тэгвэл чөтгөр тийм уу гэдэг зүйл чөтгөрийн талаар ингэж одоо ямар вэ гэдгийг даалгаар асуух юм бол би тэрийг бол тийм юм гэж эвэртэй юу юутай юу гэж хэлж чадахгүй. Гэхдээ та үнэхээр тийм ээ чөтгөр гэж ямар нэг юм бэ гэдгийг та мэдхийг хүсээд ах юм бол тийм ээ тэр нь санаа зовох хэрэггүй. Та мэдхийг хүсэж байгаагаа мэдхэл болно гэж хэлж байгаа тийм ээ. Тийм. Тань таалагдахгүй тустай хэрэг шүү гэж хэлж байгаа. Тийм. За тэгээд одоо ер нь бол Христ итгэл бишрэглээ орж ирж байгаа. Ер нь сайн ингээд дүгнэлт хэллээ шүү дээ, тийм ээ. Ийм одоо өрсөлдөгч ийм зүйлүүд байдаг. Үзэл санаанууд байдаг. Тийм. Гэхдээ эдгээр нь одоо дуализм яагаад үндэслэхгүй вэ гэдгийг хэллээ. Пантеизм бас яагаад үндэслэхгүй вэ гэдгийг хэллээ. За атеизм бол бүр хамгийн энгийн бүр тий. Тэрнээс гажуугаар нь бас тийм усаар шингэрүүлсэн Христ итгэл бишрэглэж тэр бас яагаад буруу вэ гэдгийг хэллээ тий. Тэгээд эцэстээ бол ийм сайн муу гэсэн хоёр хүч ингэж дайтаж байгаа ийм ертөнцийн байгаа нь үнэн. Тэгвэл энэ бол энэ зэрэгцэн хоёр хүч дайтаж байгаа зүйл биш юм аа. Бид нар бол тэр сайн анхнаасаа сайн байсан Бурхны эсрэг тэрслэн болсон ууланд орсон тэнгэрлэгч нарын эзэлсэн энэ газар дээр бид нар амьдарч байгаа хүмүүс юм аа. Тэр хууль ёсныхаа хаан ирсэн нь бол Христ юм аа гэдэг ингэж хэлж байгаа тийм. Тэгээд бид нар цуглаанд очих үедээ бол энэ тэр дайсны эсрэг үйл ажиллагаанд нэгдэж байгаа хэрэг юм аа гэж ингэж хэлээд одоо Христ итгэл бишрэглээ орж ирж байгаа шүү дээ. Тий. Тэгээ 3 дугаар үлэг нь бол нэр нь төсөөлшгүй хувилбар гэж хэлж байгаа тийм ээ. Тий. Тэгээд энэ Бурхан үнэхээр тийм туйлын эрх мэдэлтэй тийм ээ. Тийм нэг юм бол тэр туйлын дээд эрх мэдэлтэй оршихын хүслийн эсрэг одоо байж чадах тийм боломж бий юу гэж. Одоо яг Бурхан хэрэг хүний бүтээсэн бол тийм яахлаар хүн гэдэг чинь өөрөө тэгвэл тэр туйлын дээд эрх мэдэлтэй нэгнийхээ эсрэг ингэж байж болж байгаа юм бэ гэж ингэж гайхаж асууж болно шүү дээ хүн тийм ээ. Тий. Тэрэнд нь хариулт өгж байгаа шүү дээ. Тий. Тэгэхээр ерөөсөө энэ бол хэрэг зэрэг Бурхан одоо хүнийг эрхэмлэж хайрлж ингэж бүтээсэн бэ. Бид нар ямар эрхэмдээд бүтээлвэ гэдгийг л харагдаж байгаа шүү дээ. Юу гэсэн үг вэхээр бид нарыг өөрсдийн чөлөө төсөл зоригтойгоор бүтээсэн юм аа. Тий. Free will гэж хэлдэг тийм ээ. Тийм чөлөө төсөл зоригтойгоор бүтээсэн учраас л бид нар ийм байгаа шүү дээ. Тэгээд нэг жишээ авч хэлэхдээ жишээндээ ээж нь тийм ээ. Хүүхдтэй жишээлбэл одоо би одоо цаашдаа чиний өрөөг эмхэл зэгцлэхгүй шүү. Чи өөрөө хийгээрэй гэдэг. Нэг осноо ингэж эрхчлөлөд орхиж байгаа шүү дээ тийм үү. Гэхдээ тэр хүүхэд бол ээжийнхээ хэлсний дагуу тогтмол тэгэж өрөөгөө цэвэрлэхгүй. Нэг өдөр орж ирэхэд нь шалаар нэг юм хөглөрч гисэн тэг ингээд байж байна. Яагаад тийм байна вэ гэхээр тэр хүнд өөрт нь сонгож хийж болох эрхчлөөг нь олгочихж байгаа юм аа. Тийм эрхчлөөг нь олгож байгаа учраас тэнд бол заавал одоо тийм ээ тэр эрхчлөөнийхөө дагуу тэр өөрийн бүтээсэн хүчний эсрэг хүчний хүслийн дагуучж болно. Бас эсрэгшээж болохоор тийм ээ ингэж бүтээгдсэн шүү дээ гэж. Тийм аль зүйл сайн байх нь чөлөөтэй байх юм бол бас муу байх нь чөлөөтэй байхаас өөр аргагүй юм аа гэж хэлж байгаа тийм. Гэхдээ энэ чөлөө төсөл зориг ингэж хүнд өгснөөр мэдээж бас хорон мууг боломжтой болгож байгаа ч гэсэн чөлөө төсөл зоригийн учир бас эцтэй нөгөөдөгөр хайр сайн сайхан баяр баясгалан бий болгодог цорын ганц зүйл бол энэ чөлөө төсөл зориг юм аа. Тийм шүү дээ тийм ээ. Эрхчлөө байж ижил хүн хайрыг мэдэрнэ шүү дээ тийм. Эрхчлөө байж ижил хүн сайн сайхан эрхчлөө байж ижил хүн баяр баясгалантай байж чаддаг шүү дээ тийм. Тэгэхээр зайлшгүй ингэж нөгөө энийг золиослчиж олж авах хэвээр зүйл байсан байж байгаа байхгүй тийм. Тийм. Золиослно гэхүү одоо тийм. Золиослох биш одоо юу юм тийм боломж гаргаж ирж тавьж байгаа тийм ээ. Тийм. Одоо тэгэхээр энэ хайр энэ жишээлбэл хайр гэдэг зүйл чинь яг тэр бие даасан гошгын өөрийнх нь чөлөөт хөсөл зоргоос л гарах зүйл шүү дээ. Тий. Тэрнээс ш яалаа гэж одоо боолоос хайр гарах гэдэг тийм ээ. Чинь хүчээр алавдаж хайртай юм шиг дүр эсгэл болох хэвээр болохоос ш жинхэнэ хайр гэдэг зүйл бол зөвхөн чөлөөт хөсөл зоргоос л гарна шүү дээ. Эрхчлөөнөөс. Тий. Угаасаа ер нь яг хүмүүс иймэрхүү зүйл асуудаг шүү дээ. Тэгвэл анхнаасаа л ингээл яагаад хүнийг ийм тэр мэдлэгийн модны жимснээс ингээл итгэхээр ингэж дураар нь тавьсан гэж тий. Тэгээ яагаад идэвхгүйгээр ингээ хааж болоогүй юм ч юм уу тий. Тэгэхэд бол яагаад тийм их энэ хэлж штэ хүнд чөлөөт хүсэл зориг гэдэг зүйлийг өгсөн юм аа. Хүн өөрөө сонголтоо хийж чадгаар
Тийм аа. Тэгвэл тэр нь бол мэдээж тэр альтрууны ээж нь хэлэх үед хүүхэд тий гэр орноо цэвэрлэхгүй гэр орно гэдэг өөрөө муухай замбраагүй болохыг ээж нь мэдчихсэн. Тэгсэн хэрнээ хүүхдэд эргчлөө өгж байгаа нь ийм учиртай юм аа гэж хэлж байгаа тийм ээ. Тэгээ ер нь бурхан хүнийг яагаад энэ эргчлөөтэй өөрийн чөлөөт хүсэл зоригтойгоор бүтээсэн бэ гэхээр ер нь юу хүсэж байгаа вэ гэхээр бурханы бүтээл болсон хүн өөрийнхөө тэр хүсэл чөлөөт хүсэл зоригоороо бурханыг ингэж хайрлаж бурхантай нэгдэж тийм ээ. Тэгээд бас хүмүүс өөр хоорондоо ингэж эв нэгдэлтэй байгаад тэнд бол жинхэнэ одоо үгээр илэрхийлэхийн аргагүй тийм сайхан ганц жаргалыг эдлэхийн тулд л хүнийг ингэж чөлөөт хүсэл зоригтой бүтээсэн шүү дээ гэж хэлж байгаа шүү дээ. Тэгвэл энэ чөлөөт хүсэл зоригтой ийм зүйлийг эрх чөлөөгөө буруу ашигласнаас болж хүний нийгэм өнөөдрийг хүртэл ямар хэцүү зовлонтой явж байгаа вэ гэдэг ингэж хэлж байгаа шүү дээ, тайлбарлаж өгч байгаа. Тэгээд хэрэг та чөлөөт хүсэл зориг гэж юу болохыг ойлгох юм бол яагаад бүтээл ийм амархан мууддаг материалаар бүтээсэн юм бэ гэсэн асуулт ямар тэнэг асуулт вэ гэдгийг ойлгох болно гэж ингэж хэлж байгаа. Тий. Одоо тэгдэг штэ. Нэг тийм бодол төрдөг штэ. Хэрвээ одоо бурхан одоо тийм хүнийг хайрладаг ийм л байсан юм бол яагаад хүн ингэж үхтгэр бүтээгдсэн ч юм уу те юм сулдараагаар бүтээгдсэн ч юм уу тийм асуулт хүний дотроос гургаж гарч идэв штэ. Тий. Тэгэхээр тэрэнд нь бас хариулт өгтөө тийм ээ. Хэрвээ одоо хүнийг одоо тийм сайн материалаар ингээд бүтээсэн байх юм бол тийм ээ. Үхдэггүй эсвэл маш олон жил амьдардаг байх юм бол тэр сул чөлөөтэй байгаа тэр хүсэл зоригын дагуу муу ингээд сонгоод хийгээд явах юм бол тэр нь бүр ямар аимшигтай бүр төсөөлхийн аргагүй зүйл болох вэ гэж. Тэр бол яг үнэн шүү дээ. Энэ хүний түүхэнд үе үеийн гэж гарч ирсэн тэр аимшигтай дарангуулагч харгаслагч тэр хүмүүс хэрвээ одоо бүр 100-аас дээш жил 200 жил амьдардаг байсан бол өнгөрөхгүй тийм ээ. Харин ер нь энэ сайн муугийн талаар ойлголтоо яг энэ дээр бас нэг өвхөр нохоо гэж зүйлээд хэлж байгаа шүү дээ тий. Тэр за өвхөрөнд бол сайн өвхөр муу өвхөр гэж бид нар ер нь ярихгүй шүү дээ. Өвхөр тий. Тий, сайн муу гэж байхгүй. Сайн муу гэж байхгүй. Энэ бол хөнгөн ойлголт гэж байгаа. Өвхөрний нохон дээр ирэх тусна үед арай өөр төвшөнд ярьдэн шүү дээ. Жоохон сайн муу болно. Сайн энэ нэг сайн нохоо энэ тар муу нохоо гэж тий. За тэгэд бүр жоохон хүүхдийн төвшөнд ирэх юм бол эн чинь сайн хүүхдэн муу хүүхдэн гэсэн улмаа гүнзгийрээд явна шүү дээ. Сайн муу байгаа байдал нь тий. Бүр насан турш том хүний хувьд бол сайн муу нь бүр гүнзгийрээ цаашаа явна шүү дээ тий. Тэгэхээр одоо бүр супермен одоо тийм бүр амар илүү одоо мундаг тийм материалаар одоо яагаад хийх юм бэ гэдэг шиг сайн материалаар ингээ бүр мундаг хүний хийсэн бол сайн муу бүр амар гүнзгий төвшөнд очиж тэр чинь муу болох юм бол бүр амар муу. Маш сайн болж болох боловч бас маш муу болж бас болно шүү дээ. Бүр илүү аюултай эрсдэлтэй зүйл болж байгаа байхгүй тий. Тийм учраас энэ дээр бас ингэж маргаан их шаардлагатай хэлж гэж байгаа тийм ээ. За тэгээд дараа нь харанхуй хүч уналтанд яагаад уналтанд орсон бэ гэсэн асуулт тавигдаж байна гэж хэлж байгаа. Хүн төрлөختөн өөрөө уналтанд орж исэн туршлага бий учраас өвөн дээрээ үндэслэн таамаглал дэвшүүлж олно гэж байгаа. Тэгээд энэ сатан гэж хэлээд байгаа тийм үү? Одоо энэ бурхантай эсрэгсэж байгаа тэр уг нь бол бурхнаар бүтээгдсэн тийм оршихуй байгаа шүү дээ тийм ээ. Гэхдээ энэ бол өөрөө анханасаа сайнаар бүтээгдсэн боловч өөрөө хичнээн одоо ийм сайн төгс байсан ч гэсэн тийм ээ. Тэгээ бас ийм чөлөөт өсөл зоригтой байсан ч гэсэн өөрийнхөө бүтээгчтэй бурхантай нэг байх хэрэгтэй шүү дээ. Гэтэл тэр бол өөрийнхөө ингэж өөрийгөө чухалчлаад бурхнаас ингэж илүү гэж өөрийгөө өргөмжлөө тийм ээ. Нэгсэндээ бурхнаас ангид тустаа гэсэн байна. Тэр байтугай бурхнаас илүү гарна гэсэн тийм байр суурин дээр гарах үедээ ингэж харанхуй муу хүч болж хувирсан уналтанд орсон байгаа шүү дээ. Тэгээ яг тэгж өөрөө унсныхаа дагуу бас яг хүнийг тэгэж мэхэлж унгаасан шүү дээ. Библи бол ингэ тодорхой хэлж өгдөг шүү дээ. Тэгэхээр хүний ер нь ингэж яагаад муу болсон юм бэ гэдэг нь энтэй л бодоо юу гэхээр тэр өөрийнхөө амь хүнээ чухалчилдаг тийм ээ. Өөрийгөө өргөмжилдэг. Өөрийгөө яг бүх зүйлийн гол цөм нь байхыг хүсдэг тийм ээ. Тэгээ яг үнэндээ бол эцэстээ бол бурхан байхыг хүсдэг. Хүний дотор бол тийм зүгээр ингээнээр л ботход тийм ээ. Бүр арай л дэндүү тийм одоо өөрийгөө бүр ингэж бурхан байхыг хүсэх боломжтой байдгаа гэж хэлж байгаа юм үнэн шүү дээ. Тийм ээ. Хүн бол ерөөсөө бүр улс орныг тийм үү тэр байтугай бүр дэлхийн хүн төрөлхтнийг хүртэл
ийм байх ёстой гэл ингээл бодоол тэрнийхээ төлөөс амар ингээл сэтгэл хөдлөл махраал ингэж итгэж тийм ээ. Тэр бол ерөөсөө өөрийнхөө хэмжээг бол амар өндөр гаргаж ир тавьж байгааг илэрхийлнэ шүү дээ. Тий. Энд дээр ч альтрууны тэр дуалист үзэл гэдэг ингэж байна шүү дээ. Тэрэн дээр ч гэсэн ярихад энэ хоёрыг холбоод ярих юм бол тэр одоо дэлхийгээд олж авнаа гэж байгаа хүмүүс ээж нь тий. Одоо шил дарангуулагч нар ээж нь тий. Тийм хүмүүсийн хувьд ч гэсэн ямарваа муу зүйлийг бол тэр хүмүүс тэгж юугаа болохгүй шүү дээ. Зорилгоо болохгүй шүү дээ тий. Одоо сайн сайхан нийгмийг байгуулж сайн эмх цэгцтэй болгох чинь ч юм уу тий. Илүү одоо сайжруулнаа гэсэн үүднээс л тий. Сайн зүйлийг л үндэс болгож буруу замаар мөшгөх үед тийм аимшигтай байдалтай хүрж байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ дээр ч гэсэн харагдаж байгаа юм тийм ээ. Тэгээд энэ Библиэлд хариултыг хэлж өгч байгаа тийм бидний одоо өвөг дээдсийн талгаад гэж тийм хамгийн анхны хүн Адам тийм тэгээд Ив гэх талгаад бид ч гэсэн бурхан шиг байж болно гэсэн тийм санааг оруулчихсан юм аа. Тэр нь өөрөөсөө биднийг одоо онолтонд оруулсан. Нэг ёсондоо хүн бурхангүйгээр оршин тогтнож бурхангүйгээр бие дааж аз жаргалтай байж болох юм шигээр тийм санааг оруулчихж байгаа байхгүй тийм ээ. Гэтэл хүнд бол ерөөсөө яг ганц хэрэгтэй зүйл нь бурхан л байхгүй. Хэрвээ хүн өөрийнхөө бүтээгч бурхантай нэгдэж байх юм бол тэрэнд бол яг төгс аз жаргалтай өрж төгс одоо тийм сайн сайхан байдалтай хүрэхэр байхгүй. Уг нь бол гэтэл бурханыг ирж хайхгүй бурханыг бүр цааш нь түлхээд би өөрийнхөө дураар тийм үлдэж ямар нэгэн зүйлээр сэтгэлээ дүүргээд явнаа гэсэн ийм санааг оруулснаас болоод ерөнхийдөө уналтанд орчиж байгаа шүү дээ. Тийм санааг оруулснаас болоод биднэрт үүсч байгаа зүйлүүд мөнгө, ядуурл, эрх мэдэл, дайн дажин, англи хургийн ялгаа, эзэнт гүрэн боочлол энэ түүх бол бүгд энэтэй холбоотой юм аа гэж хэлж байгаа тийм. Тэгээд ерөөсөө тодорхой хэлэхэд бол тийм тодорхой хэлж байгаа шүү дээ. Бурханаас өөр одоо түлш гэж хэлж байгаа тийм. Хоол тэжээлгэж хүнд байхгүй гэж. Тийм. Одоо машинтаа зөвлөж хэлэх юм бол бензинээр ажилладаг машин байхад дотор нь өөр юм хийх юм бол явахгүй шүү дээ тийм. Тэрнтэй яг адилхан бурхнаар ингэж тэжээгдэж амьдрах хэрэгтэй байсан хүн өөр зүйлийн хараас мөшөх үед яагаад амьдрал зовлонтой болж байгаа шалтгаан нь юм аа гэж ингэж хэлж өгч байгаа. Тэгээд бидний түүх тэгтээтрэг уг нь бол харуулж байгаа шүү дээ тийм ээ. Хүн бол ингэж бурхнаас тусдаа янз янзаар ингэж оролдож үзлээ шүү дээ тийм ээ. Өөрсдийгөө амьдралаа аз жаргалтай амжилттай болгох гэж тийм олон зүйлүүдийг хийж бүтээж байгаа олон ийм нийгмийн тогтолцоонуудыг бий болгож байгаа тийм ээ. Олон ийм өөр ийм нийгмийн дэвшлүүдийг бий болгож ингэж явж байгаа боловч эцэстээ бол ерөөсөө л дандаа ингэж бүтэл турж байгаа шүү тийм. Тэр бол тэгэхээр ерөөсөө энэ бурхан байхгүй бол хүнд бол өөр гэж ач жаргалыг төгс өгөх зүйл байхгүй шүү дээ гэдгийг уг нь бол хэлсэн хэлээгүй ингэж бидний амьдрал ойлгомжтой байгаа шүү дээ. Төрөгийн удаа би тэрээс ярьж байсан шүү дээ. Энэ бас нэг бүлгийн талаар ярьжсэн. Зөв буруугийн талаарх ойлголт энэ суртахууны тухай хуулийг мэдэх нь бол орчлын ертөнцийн нууцыг тайлах түлхүүр юм аа гэж ингэж хэлсэн байж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр үед одоо анх Адам Ив одоо энэ анх хүн бүтээгдэх үед ингэж уналтанд орсны дараа хүнд ерөөсө бурхнаас үлдсэн одоо тэгэл ганц зүйл бол энэ зөв буруугийн талаарх ойлголт юм шиг байна тий. Бидэнд ухамсар зөв буруугийн талаарх мэдрэмж өгсөн тэр нь л үлдсэн байж байгаа байхгүй тий. Тэгэхээр өнөөдрийг хүртэл хүний түүхийг харах юм бол арай нэг энэ зэрэгтэй сахиад ингээд бас ч нэг тийм бас хуулийн Библиэлд нөө хашаа гэж хэлсэн байдаг шүү дээ тий. Хашаадаа зөвлөж хэлсэн. Арай нэг бүр амар сүрчгүй хүн шиг үнэтэй хэмжээнд нэг жаахан аваад явж исэн зүйл бол бурхан анх хүний бүтээх үед дотроо суулгаж өгсөн тэр зөв буруугийн талаарх ойлголт суртахууны хууль тий. Тэр л өнөөдөр хүртэл биднийг авч явсан байгаа байхгүй. Тэгэхээр ганцхан тэр зүйлээр дамжуулж эргээд бид нар бүтээгч авч чадна гэж энэ хүний хэлж байгаа нь яг харцааг үнэн байгаа байхгүй. Тэгээ ингээд бодохоор бурхан гэдэг бол үнэхээр л гайхамшигтай байгаа зү. Тий. Одоо хүн өөрийнхөө чөлөөт хүсэл зоригоороо бурханаас ингэж татгалзаад өөрийнхөө дураар явж ингэж амьдраад бурханыг бүр сүлдээ бүр мэдхээч байлаад ингэ тий. Гэж байгаа шүү дээ. Гэхдээ дотор нь байгаа тэр зөв буруугийн талаарх ойлголт нь бол эзэж арилахгүй шүү дээ. Хүн өөрөө хүсэж арилахгүй шүү. Хэдэн үед амжаад ч арилахгүй. Тэгэхээр тэр бурхан бол үнээр гайхамшигтай байгаа шүү тийм. Бидний дотор ийм зүйлийг ингээд суулгаад өгчихсөн. Тийм ээ. Яагаад миний дотор нэр ийм байгаад байгаа юм тийм ээ. Хүн одоо шил энийгээ үгүйсгээл
Өөрийнхөө дураар аюу мухай юм игээл явж болох юм. Гэхдээ хэсгийн хугацаанд өнгөрөхөд л өстой аюу хэцүү дарамтанд орно шүү дээ. Би яагаад юм муухай зүйл хийсэн бэ гэл тийм ээ. Тэгэхээр энэ хаанаас бий болов? Тэгэхээр бүтээгч гэдэг нь гарцааг өнөн байгааз бидний бүтээснийх нь гэдэг нь тийм. Тэгээд дараа нь одоо бусад шашнуудад тархсан байдаг гэж хэлж байгаа юм тийм үү? Тий. Одоо яг л одоо буддын шашин, лалын шашин одоо бүх шашнууд яг ингэж Библиэлд байгаа зүйл ингэж тархаж орсон харагддаг шүү дээ. Библиэс ингэж хуулбарлаж авсан харагддаг. Яг тэрний дагуу хэлж байгаа шиг одоо тэр хачирхалтай түүхийг хүн төрлөختөнд бүтээж хийж өгсөн юм а гэж. Тэр нь юу вэ гэвэл тэр бурхан өөрөө энэ газар дээр ирээд үхээ амилж тий. Тэгээ үхлээрээ дамжуулж бид нарт тий шинэ амийг өгдөг. Тэр бурханы талаарх түүх юм аа гэж хэлж байгаа тийм үү? Тий. Тэгээд одоо энэ бурханы талаар ингэж бас яг ингэж өөрийнхөө талаар мэдүүлэхгүйгээр ингэж хүний зүнд нь орхисон юм уу гэвэл үгүй шүү дээ. Бурхан гэж ямар нэг юм бэ гэдгийг бол байнга хүмүүст ингэж мэдүүлж хэлж ойлгуулж өгч байсан тийм ээ. Тэдний одоо хүмүүсийн дундаас ингэж сонгож авч тийм хэсэг хүмүүсээр хэн нэгнээр дамжуулж энэ хүмүүст өөрийгөө илэрхийлж чадчих чинь тийм үстэй. Тэрний тулд одоо энэ еврей хүмүүс шүү дээ. Израилийн ард түмэн тийм. Тэр Израилийн ард түмэнд цорын ганц бурхан байдгийг шүү тийм. Бурхан бол ийм нэг юм шүү гэдэг ингэж харуулж өгсөн шүү дээ. Үйл явдлаар дамжуулж харуулж өгч байгаа тийм ээ. Тэр гайхамшигтай Египтээс тэр Израилийн ард түмнийг гаргаж байгаа түүхэн үйл явдлууд байна шүү дээ. Тэр гайхамшигтай үйл явдлуудаар дамжуулаад тэгээд цаашдаа ч гэсэн олон үйл явдлаар дамжуулаад бурхан бол байдаг юм а цорын ганц бурхан байдаг тийм бүтээгч бурхан байдаг гэдэг үргэлж илэрхийлж байгаа тийм ээ. Тэгээд тэгээ явж исэн чинь нэг цочирдмаар үйл явдал болсон гэж хэлж байгаа. Тэр нь юудэчүүдийн дундаас гинэт нэгэн ир гарч ирээд өөрийгөө бурхан хэмээн ярьж эхэлжээ гэж хэлж байгаа. Тий. Тэгээ тэрээс нь бас нэг хэлж ирээд тэр нөө ямар нэгэн үүсээр дамжуулж өөрийгөө илэрхийлэхээс гадна тэгээд тэр Израилийн ард түмэнд хуучин гэрээ гэдэг зүйлийг бичвэрийг үлдээж байгаа шүү дээ тийм. Мосогоор дамжуулж өгсөн зүйл байгаа шүү дээ. Тэр нь юу вэ гэвэл бурхан ийм зүйлийг хүсдэг. Ийм мөн чанартай нэг юм шүү гэдгээ илэрхийлж өгч байгаа шүү дээ. Бурхан бол ийм нэг юм аа гэж. Тийм. Тэрийг бичиж юу Библиэр дамжуулж гэж Израилийн ард түмэнд өгсөн шүү дээ. Тийм. Тэгээд харин дараа нь тийм одоогоос бол 2000 жилийн өмнө. Тийм. Израильчууд бол тэр хуучин гэрээг гэж хүлээж аваад явсаас хойш 1500 гаруй жилийн дараа тийм бурхан өөрөө энэ газар дээр хүн болж ирж байгаа шүү тийм. Тэр бол үнэхээр тийм аюу тийм одоо ингээ хүн болгоо ингээд яриад сонсоод ингэдэг болцсон учраас нэг тийм анхаарлаа тавьж сонсоод чи ямар сони юм бэ нэрэн чи юу болсон юм бэ гэж бүр ингэж гайхахаар зүйл байтал тэхгүй болцсон шүү дээ. Тийм. Харин эргээд ингээ харах юм бол одоо энэ хүний ном дээр ингээ бичсэн ингээ харахаар тийм бас хэлж байгаа шүү дээ. Энэ бол нэг цочирдмоор сонио үйл явдал болсон шүү дээ гэж тийм. Юу гэсэн үгээр жишээлбэл евдээчүүдэд дундаас шууд хэн нэгэн хүн гарч ирэнгүүтээ би бурхан байна гэж хэлж байгаа шүү дээ. Тийм. Бид нар ч гэсэн анх ингэж Библийг унших үед шинэ гэрээний ном энтрийг анх уншиж явах үед уг нь бол зүгээр энгийн юм ухаантай хүн зүгээр ингээл уншихад л хүн чи юу вэ гэж баг ингэж цочирдож ямар сонин ном бэ гэж ингэж харахаар тэгтэл хийдгүү штэ. Энийг дээр хэлэхдээ бол одоо пантеист маягийн шашинд ч юм уу тий одоо хинду шашинд ч юм уу буддын шинд тэр би одоо хин нэг нь би өөрийгөө бурхан байна гэж ингэх юм бол тэнд бол нэг гайхахар зүйл гарч ирэхгүй яагаад бол тэр тэдний хувьд бол тэр боломжтой байж тий гэтээ яагаад энэ еврей хүмүүсийн хувьд бол яагаад энэ цочирдмар зүйлээ гэхээр тэнгэрт байгаа цорын ганц бурхан гэдэг тэд нар хэдэн мянган жилийн турш тий ингээд харилцаад явцсан байж байгаа шүү дээ тий шүзүүлэгч нараар дамжуулаад иш үзүүлэгчл гэж байснаас биш тэдний хувьд хизээч тийм байхгүй. Тэгэхээр тэр тэнгэрт байгаа тэр цорын ганц бурхан өөрийгөө хүн хэрнээ өөрийгөө бурхан гэх үед энэ бол бүр амар цочирдмаар санагдаж байгаа шүү дээ еврей хүмүүс тий. Тэгээ энэ монгол хүмүүсийн хувьд ч гэсэн бас юу сайн бууж ирэхгүй. Ягаад гэвэл яг энэ бурхан гэдэг ойлголтыг энэ үгийг тийм бурхан гэдэг үгийг өөрийг нь тэгэж хинду шашин, буддын шашин те энэ монгол хүмүүс ч гэсэн бид нар өөрсдөө сайн ингэж ойлгохгүй мэдрэхгүй шүү дээ. Жишээлбэл одоо зүгээр нэг юм
олон юм байдаг юм шиг тийм бурхан, ийм бурхан гэл ингээд бүр ингээд хэрэглээд явчихсан. Жишээлбэл одоо пантеист төсөл хэлээд байгаа тийм. Орчлын ертөнцийн дээр оршин тогтнож байгаа бүх юм чинь бурхан штэ гэж хэлж байгаа. Тэрний дагуу бол жишээлбэл тийм ээ эсвэл хиндуш гэсэн дагуу ч юм уу хэн нэгэн гарч ил би бурхан байна гэл гэх юм бол тийм. Нэг тэгээд зочиртоод хахаар зүйл биш тийм утгынхаа хувьд бол. Гэтэл евдээчүүдийн хувьд ямар утгатай вэхээр жишээлбэл хуучин гэрээний тэр бурханы өгсөн ном дээр юу гэж нэхэр бүр бурхан эзнийхээ нэрийг хүртэлтэй ингэж хамаагүй дуудаж болохгүй шүү гэж байгаа штэ. Бурхан гэдэг бол хинбэ гэдгийг бүр тэр хүмүүсийн ойлголт бол бусад хүмүүсээс шал өөр. Бурхан бол ерөөсөө хамаагүй нэрийг нь дуудаж болохооргүй тийм өндөрт оршдог агуу эрх мэдэлтэй тийм нэгэн бүр энэ орчлын ертөнцийг биднийг бүтээсэн нэг штэ гэдгийг бүр ингэж маш сайн мэддэг. Тэгээ байж итэл тэр байтга бүр хин нэгэн хүн амаараа одоо бурхныг ингэж доромжилж хараач юм уу тийм ингэх юм бол бүр дундаасаа ингэ зайлуулдаг. Чулуугаар шидэж шалдаг бүр тийм хуйлтай ард юм шүү дээ. Тийм, еврей хүмүүсийн яагаад тэгж зэвүүдснийг одоо бас ингээ ойлгож байгаа хгүй. Тэр үед одоо жишээл Египтийн түүхийг ч гэсэн ингээ Библийн дээрээс бид ингээ харахаар айгүй олон бурхад ээж ааш тий баахан бурхад бүтээж гисэн. Тэр байтугай нөгөө Барнабхийн хоёрыг Паул хоёрыг бас бурхан болох гээд те нөгөө хийж байгаа тэмдэг гахамшиг дараа бурхан болох гээд тэгээд бид нар бурхад биш шүү гэж тэгдэг шүү дээ те. Тэгэхээр тэднэрт бол хин нэг хүнийг бурхан болгохын айгүй амархан зүйл ээж юм те. Тэгэхэд еврей хүмүүсийн хувьд бол огтхон ч тийм биш шүү дээ те. Тэр хин нэгэн хүн өөрийгөө бурхан гэхүйд тэрийг айгүй тэгж зэвүүцч ингэж хүлээж авах нь еврей хүмүүс зочирдож хүлээж авах нь аргагүй байсан байхгүй те. Аргагүй. Тэгэхээр харин тийм тэр хүмүүсийн толгойд суусан тэр бурхан гэдэг ойлголт бол үнэхээр туйлын агуу ангид тусдаа оршдог тэр их мэдлэлтэй орчлын ертөнцийг бүтээсэн байр захирж байгаа нэг юм шүү гэдгээд нэг угаасаа байжсэн тийм үү. Гэтэл хин нэгэн хүн зүгээр дунд нь гарч байгаа шүү дээ. Яг өөрсөнтэй адилхан евдээ хүн. Тэгээд бүр буурай хүн. Тэгээд нэлээд тийм ядуу буурай. Тийм хүн. Тэгээд гарч ирээд би бол бурхан байна гэж байгаа шүү дээ. Тэшний 30 наснаас эхэлж тийм үгээ илэрхийлж ярьж эхэлсэн шүү дээ. Тэгээд тэр хүний ярьж байгаа үгүүдийг сонсох юм бол бүр их сони юм ярьж байгаа тийм ээ. Юу гэхээр одоо нүглийг уучлах гэж байгаа шүү дээ. Тийм. Тэр нэг олон хүмүүс ингээд хуулийн багш нар ингээд сууж явах үед тэр хурал хийж явах үед тийм синагогт байжгаад өвчтэй хүн энэ орж ирээд ингээд нь бос нүгэлж уучлагдсан гэж байгаа жишээлбэл. Тэгэхээр тэд нар бол үнэхээр тэр хүмүүсээ цочирдож байгаа шүү дээ. Юу гэхээр нүгэл гэдэг зүйлийг зөвхөн бурхан л уушлж чаддаг шүү дээ. Тэрээ бурхан биш бол нүгэлж уушлагдсан гэж хэлэх ямар ч боломж байхгүй. Хуучин гэрээний Библийг ингээд харах юм бол ерөөсөө л тэр Израилийн ард түмэн яаж үйлдсэн гэм нүглээ бурханаар ууж болох вэ гэдгийн талаар л хэлж өгсөн байна. Ингэж дахил өргөн тэгин ингэж та нарын нүгэл уучлагдсан шүү л. Бурханы өмнө ингэж очаараа зөвхөн бурхан нүглийг уучлаа гэсэн тийм ойлголт бол яг ингэж нэвчин гэсэн байгаа шүү дээ. Тэр нь ч үнэн шүү дээ. Гэтэл нэг хүн гарч ирээд шууд би өөрийгөө бурхан гэж хэлээд та нарын нүгэл уучлагдсан гэж хэлж байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр гайхасараа. Тэгээд ингээд харах юм бол энэ бол эсвэл одоо бүр харьцуулшгүй одоо тийм бүр тийм молгооч хүмүүс бол аимшигтай бардам хүн байна л гэж ингэж хэлэхээс аргагүй. Тийм зүйлүүдийг амнаасаа гаргаж ирсэн гэж байна. Иесусийн үед. Тийм. Тэгэхдээ бүр Библиэд одоо бурханд итгэдэггүй хүн хүртэл Библийг унших үедээ Иесусийн хэлжсэн бусад өгөөс ер нь Иесусийн хийжсэн зүйлүүдийг харах үедээ энэ ердөөсөө бардам хүн байна гэх бүр үнэрч байхгүй. Ойлголт төрдөг. Ямар ч ойлголт төрдөг. Ямар тэ даруй нэгэн байсан бэ? Би зүрхсгэлээ даруун дөлгөөн гэж хэлсэн байдаг шүү дээ. Тэрэнд нь яг шууд хүн итгэхээр ямар даруй дөлгөөн нэгэн байсан бэ гэж харахаар байдгаа гэж хэлж байгаа шүү дээ. Ийм айхтар үүдийг амаасаа гаргаж ирсэн хэрнээ тийм ээ. Тэр нэрээ яг үнэн тэр сонин шүү дээ нэр. Одоо бид нар шигсэн ингээд бурханд сайн итгэдэггүй мэддэггүй байхдаа шинэ гэрээний Библийг Иесусийн талаар ингээд уншаад тэр Иесусийн хэлж байгаа өгөөд энтрийг уншиж хаад ямар ч тийм амар бүр өөрийгөө бүр бүтээгч бурхан гэж хэлээд бүтээгч бурхан л зөвхөн хийж гүйцэтгүүлэх тэгээ эрх мэдлийн дагуу нүгэл уучлагдсан гэж хэлэх ийм зүйлүүдийг ярьж байхад бидний дотроос уншиж байгаа бидний дотроос айгаа бардам үгүүдийг хэлсэн яасаа айхтар хүн байж хүү тийм сөрөг мэдрэмж ерөөсөө төрдөггүй шүү дээ тийм ээ. Хэрэг нэг өөр нэг одоо уран зохиолын ч юм уу ямар нэг юм чухал бид нар баг шууд эхний нэг үгээр нь л энэ хүн бардам байна гэдгийг шууд тодорхойлж чадсан шүү дээ тий.
Тэгэхээр сонь тийм Сонь. ээ. Яг жинхэнэ бодит юм гэдэг чинь өөр өөр гэдэг. Тийм. Тэгээд одоо та сонголтоо хийгээрэй гэж байгаа шүү дээ. Энэ хүн энэ дээр авчирж байгаа тийм ээ. Ийм нэгэн байсан юм аа. Энэ ийм даруу хэрнээ, даруу бардам гэж хэлэхэргүй ийм хүн хэрнээ. Амнаас ийм үгүүдийг гаргаж ирж исэн. Тэгэхээр бол энийг одоо энэ хүнийг бол эсвэл одоо энэ ийм хүн байна гэж ингэж хэлээд орхиорой. Эсвэл энэ үнэхээр бурхан байж болох юм аа. Та нар хүлээн зөвшөөрөх. Тийм зэг дээр ирчээд байна шүү гэж ингэж хэлж өгч байгаа тийм ээ. Тийм. Гэхдээ бас та нар Есүс бол ямар нэгэн зүгээр маш өндөр ёс суртахууныг заадаг зүгээр сургаал заадаг багш гэж бити бодорой. Тийм. Жилж байгаа тийм ээ. За тэгээд 4-р бүлэг рүү орох юм бол төгс гимшил гэсэн сэдвтэй байгаа тийм ээ. Тэгээд ингээ хэлхийг одоо энэ дэр Библиэлд өгүүлж байгааг ингээ харах юм бол Есүс бол нэг бол одоо бүр тийм галзуу хүн болж таарна тий. Нэг бол бүр тийм чөтгөр байж болно. Нэг бол туйлын дээд ирэх мэдлэлтэй тэр ариун бурхан өөрөө байж болно. Гэхдээ бол яаж ч байсан тэр бол тийм чөтгөр ч юм уу эсвэл галзуу ч юм уу бардам ч юм уу тийм нэгэн бол байгаагүй. Энэ бол өөрөө жинхэнэ тэр туйлын дээд ирэх мэдлэлтэй бурхан гэдэг нь ойлгомжтой байгаа шүү дээ гэж хэлж байгаа тийм үү. Ер нь тийм шүү дээ. Библийг харах юм бол өгсөн хүнийг амжилуулж байгаа шүү тийм ээ. Ерөөсө ганцхан үгэлээл тэр олон гайхамшгуудыг үлдэж ингэж хүмүүсийг эдгээдэг байдгүй байгалийн хүчийг захирддаг тийм ээ ингэж үлдэж байгаа шүү дээ. Тэгэхээр бурхан өөрөө байсан гэдэг нь тодорхой гэж байгаа тийм үү. Тэгээд бурхан бол энэ газар дээр тэр одоо түрүүний бид нар ярьсан дайсныхаа гарт эзлэгдсэн энэ дэлхий дээр тийм хүн төрхөөр ингэж хүн болж ингэж бууж ирсэн юм аа. Тэр нэгэн бол өөрөө юм аа гэж бид нар хүлээмжшэрх хөөс аргагүй шүү дээ гэж хэлж байгаа юм. Ер нь тийм шүү дээ. Одоо ингээд энэ хүний яриаг ингээд ярих юм бол тийм бурхан гэж ямар нэгэн бэ гэдгийг хэлж байгаа. Бурханы талаарх босоод нөгөө жоохон ташаа ойлголттой шашнуудын талаар хэлж байгаа. Эдгээр бол биш шүү гэж хэлээд тэгээд хүн төрөлхтний түүхэнд бурханы талаарх ийм ойлголт байсан. Бурхан бол ийм нэгэн байх ёстой гэж мэдчихсэн. Тэгээд бурхан бол өөрөө ирсэн Есүс байсан гэж хэлээд Есүс бол үнэхээр өөрөө бурхан байсан юм аа гэж хэлж байгаа шүү дээ. Тэгээд тэгвэл энэ газар дээр ирээд хүн болж ирээд ингэж бурхан ирсний зорилго нь юу байсан бэ гэхээр тийм ээ. Зорилго нь бол ерөөсөө тэр зовлон эдэлжтэй хүн төрөлхтний төлөө зовлон эдэлж бүр үхэлд өөрийгөө тушаалж алуулна гэсэн үг шүү дээ тийм ээ. Тэр зорилго байсан. Түүнийг гүйцэлдүүлэхээр ирсэн. Тэрнээс ч мэдээж яг амьдарч явах хугацаанд сургаалуудыг бол зааж хэлсэн талаа бичсэн байдаг шүү дээ. Тэр сургаал заахын тулд бол ирээгүй шүү дээ. Тийм ээ. Гэхдээ яг зорилго нь бол энэ газар дээр загалмай дээр зовлон эдэлж хүн төрөлхтнийг аврах тэр авралын үлсийг гүйцэлдүүлэх нь л яг одоо зорилго байгаа шүү дээ. Тэрний төлөө ирсэн гэж байгаа. Тэгээд одоо яг тэгвэл тэр Есүс зовлон эдэлсэн тэгээд загалмай дээр үхэж байгаа тийм ээ. Тэгээд амьлуулагдж байгаа. Тэр нь яг яаж бид нарыг ингэж авраад байгаа юм бэ? Гэдгийн талаар тэг яаж бид нарыг авраад байгаа юм? Яаж бидний нүглийг уучлаад байгаа юм? Яаж бид нарт тэр мөнхийн амь гэдэг зүйлийг өгөөд байгаа юм? Яг тэрний талаар ингэж маш нарийн ингэж байгаамаа гэж тайлбарлах бол боломжгүй. Тэгээд тэрийг бол бид нар мэдэхгүй тийм яг тайлбарлах бол арга байхгүй. Ер нь бол арга байхгүй шүү дээ. Гэхдээ яагаад тэгвэл итгээд байгаа юм бэ гэхээр бодтой хэрэгжээд биелээд байгаа юм чинь. Тийм ээ? Одоо хүн жишээлбэл толгой нүвдлөө гэхэд эм байна уу гэж эмчээс асуугаал эм аваад уучдаг шүү дээ. Тэрнээс тэр эм нь ямар найрлагатай тэр дотор нь байгаа химийн бодис миний дотор ороод яаж үйлчлээд яаж миний толгойн өвчнийг арилгаж байгаа гэдгийг мэдэхгүй шүү дээ. Хэлэх мэдэх шаардлагач байхгүй. Гэхдээ бодтой үнэн зүйл нь юу гэхээр толгойн өвчөө алгуулчихж байгаа шүү дээ. Тэрнтэй адилхан одоо бид нарыг ингэж гим нүглийг ингэж өршөөж өгч тэ бидний нэг өсөндөө өрийн төлж өгч бурхантай эвлэрүүлж тэгээд тэр нүглийн уучлаар хэмжүүлж мөнхийн амийг өгч байгаамаа.
Тэгээ энийг атомтай зөвлөж хэлж байгаа шүү дээ тийм ээ. Бүх юмсыг бүрдүүлж байгаа. Бид нарыг өөрсдөө манд бүрдүүлж байгаа атомыг хүртэл бид нар нүдэрээ гаргаж харах боломжгүй шүү дээ. За энд жишээл математикээр үндэслэл ийм байгаа ах гэсэн юм төсөөл таамаг тийм зургнуудыг л бид нар харуулад атом гэж нэг ийм хүн байд юм байна л гэж ингэж харуулж байгаа болохоос ш. Бид нар бол тэр одоо яг яаж бид нарыг бүрдүүлдэг яг яа тийм бид нар ерөөс тэрийг мэдэхгүй шүү дээ тий. Тэрийг мэдэхгүй байлаа бид нар итгэдэггүй биш шүү дээ. Яг атом үдэ бодтой байгаа учраас бид нар нэг ийм хүү юм байт юм байна гэж итгэдэг шүү дээ. Энтэй адилхан зүйл. Идж байгаа хоол ч гэсэн адилхан тий. Бид нар ядрах юм бол хоол хүнс идэх ёстой гэдгийг мэддэг. Тэгээ тэр хоол хүнс бидний тэр ороод яг ямар үйлчлэгээ үзүүлэхийг бид нар мэдэхгүй шүү дээ тий. Тэгтээ бол бид нар миний биед хоол хэрэгтэй гэдгийг бол мэддэг тийм ээ. Тэгээ хоолоо иддэг шүү дээ гэж хэлж байгаа. Тэгээд яг хоо энийг ер нь яаж ойлгох хэлбэр ойлгож болох вэхээр нэг одоо өрөнд орцсон байгаа хүний өрийг нь өмнөөс нь өөр төлбөрийг нь ингэж барагдуулж өгж байгаагаар ойлгох хэлбэр болно шүү гэж байгаа тийм. Тэгээ энэ хүний одоо ер нь бол Христ итгэл бишрэлийн гол цөм нь бол Бурхантай зөв харилцаатай тэгээ Христийн үхэл бол биднийг Бурхантай зөв харилцаатай болгож бидэнд шинэ эхлэлийн үндсийг тавьж өгч байгаа. Энэ бол Христ итгэл бишрэлийн гол цөм юм аа гэж ингэж хэлж байгаа тийм. Тэгээ энэ надад бас хайгуу тийм татсан санагдаж байгаа хгүй. Ер нь урднаас хэлж байгаа шүү дээ. Янз бүрийн ийм онлууд байж байгаа. Христийн одоо үхэл амьдралтай холбоотой ийм зүйлийг гүйцэлдүүлсэн, ийм үгүй ийм зүйлийг гүйцэлдүүлсэн, нүглийн уучлалыг өгсөн шинэ янз бүрийн онлууд байж байгаа. Бас мэдээж өөрөөр урсгал чиглэлүүд байгаа болохоор аль нэг нь бас чухалчилдаг, өөр зүйл чухалчилдаг тийм ялгаа байж байгаа тийм. Тэгвэл гол цөм нь бол энэ ер нь бол бид нарыг Бурхантай зөв харилцаатай болгож байгаамаа гэж ингэж би ойлгох юм аа гэж хэлж байгаа надад. Тэгээд энэ төгс гимшил гэж ингэж нэрлсэн байгаа шүү дээ сэдвийг өөрөө тийм ээ. Тэгэхээр яг энэ чухал зүйлийг ингэж поинтыг гаргаж ирж хэлж байгаа байхгүй юу? Жишээлбэл хүн бол ер нь юу гэж боддог вэ гэхээр ямар нэгэн сургаал юм хомыг сонсоод тэрнээсээ сураад амьдралдаа ингэж муу зуршлуудаа хаяад өөрийгөө засна нэг өсөндөө ингэ засаад сайжрах юм шиг бодоод байдаг штэ. Тий. Ер нь бүх хүний дотор тийм л ойлголт байдаг. Тийм ээ. Тий. Ерөнхийдөө бол өөрийгөө дажгүй л гэж боддог шүү дээ. Зүгээр жоохон дутуу юмнууд би надад тэрийгэ засчвал болох гэдэг юм шиг боддог. Тийм ээ. Тий. Ямар нэгэн мэдлэг олж авах дутуу юм шиг. Эсвэл ямар нэгэн сайн зуршлыг олж авах ёстой юм шиг. Эсвэл өөртөөгөө хэдэн муу зүйлүүдэд хаяжул болчих юм шиг ерөнхийдөө тэгж боддог. Гэхдээ бол Библийн хэлж байгаа зүйл бол тийм биш. Бид нар ямар байр суурин дээр хэн болчоод байна бэ мэдэхгүй учраас л өөрсдийнхөө талаар тэгж бодоод байгаа. Гэхдээ Бурхны байр суурин дээрс бид нарыг ингээд харах юм бол Библийн дагуу харах юм бол бид нар бол ерөөсөө тэр чигтээ тий ингэж ерөөсөө гардах зэвсгээ хаяад нэг мөсөн бууж өгөх ёстой тийм тэрслэгч. Тийм хүмүүс шүү дээ гэж хэлж байгаа тийм үү? Тийм учраас саяны хэлсэн гол цөм гэж хэлж байгаа шүү дээ. Бурхантай эвлэрэх гэж хэлж байгаа шүү дээ. Бэрхийс итгэл бишрэлийн гол цөм Бурхантай эвлэрэх юм аа. Бид нар яг л саяны чиний хэлсэн шиг л гэж боддог. Бурханд идэх юм бол нэг бүр анханасаа амьдралын сайхан болох юм шиг тий. Тэгээ бас нэг сайн хүн болох юм шиг тий. За бүр цаашлаад нэг хэдэн жил ингээд явах юм бол за ямар ч гэсэн гим нүглээ уучлуулах юм байна. Тэр нэг шүүлтийн өдөр байж байгаа. Тэр өдөр тий. Тэр өдрийг давахын тулд юм байна. Тэгж боднохоос би Бурхны дайсан болсон гэдгийг мэдрэхгүй хүн ер нь мэдэрдэггүй шүү дээ тий. Бурхантай дайсан сайн харилцаан дээр байгаа. Бурхантай бид нар эвлэрэх ёстой. Тэгэхээр тэр эвлэрэхийн тулд яг тэр талаар нэг хүн боддгоо шүү дээ тий. Тэгэхээр энэ гимшил гэж байгаа чинь тий хүнд л гимшил төрнө үстэй. Би үнэхээр буруу Бурхантай үнэхээр дайсан байсан байна гэсэн. Тэрийг ойлгож шууд гимшил төрнө шүү дээ тий. Тэгэхээр тийм зүйл рүү бид нараас яг авчлаа аюу цаг хугацаа ордог юм шиг тий. Тэгээ энэ өөрөө зүгээр тийм ухамсараар ойлгоод ингэх юм байна гэд мэдчих зүйл биш шүү дээ тийм ээ. Хүн бүр бүх зүйлээр ингээд туршилтуулаад дотроосоо ингэж ойлгож тэгэж бууж өгч байгаа. Surrender гэж хэлдэг шүү дээ. Бүр бууж өгөх явдал. Тэгээ энэ ингэж хэлсэн ба штэ олон мянган жилийн турш тийм ээ өөрсдөө дасгалжуулсаар ирсэн бие тоох байдал хүсэл зориг гэсэн зүйлүүдэд орхино гэсэн үг гэж байгаа. Жишээлбэл одоо хүн Бурханыг мэдэхгүй байх үедээ тийм зөв ойлголттой биш байх үедээ хүн өөртөө муу зуршлуудаа би бол ер нь муу энэ талууд нь бол муу гэж бодоод ингээд идэг болохоос ш. Жишээлбэл хүн өөрийнхөө талаарх өөрийнхөө одоо цаашдын амьдралыг төсөөлж байгаа төсөөлөл.
хүсэл тэмүүлэл одоо юу гэдэг ямар нэгэн төр өөрийнхөө дотор байгаа зүйлүүдийг буруу гэж хязгаарч боддог шүү дээ. Хязгаарч бодохгүй. Гэтэл тэр хүсэл тэмүүлэл байдгүй те ирээдүйн амьдралынхаа талаар өөрийнхөө төсөөлөл байдгүй ямар нэгэн энэ бүх зүйлүүд чинь тэр чигтээ одоо буруу юм байна. Тэ тэр чигтээ бурханд ингэж бурхны хүлээн зөвшөөрч ерөөсөө одоо үндсээрээ буруу юм байна тий. Үндсээрээ буруу болсон тийм оршихуй юм байна штэ гэдгийг хүлээн зөвшөөрөх шаардлагатай шүү дээ. Гэтэ энэ бол тийм амархан байдаггүй. Тэгээд тэгж байгаа штэ. Гимшил гэдэг бол ихтэй айхтраа тий. Зөвхөн одоо сайн хүний хийж чадхал зүйл гэж байгаа. Одоо сайн хүн гэж үлдэг штэ. Одоо сайн хүн, муу хүн гэж байдаг штэ. Энэ хүн их муу хүн гэх юм бол хүн алгаа штэ. Тэрний эсрэг бас энэ бол их сайн хүн гэж хүн алгаа штэ. Сайн хүн гэж байдаг. Тэгэхээр гимшил гэдэг бол зөвхөн сайн хүнд л боломжтой байдаг. Тий. Гэтэл нэг айхтар зүйл нь юу вэ гэхээр нөгөө сайн хүнд нөгөө гимших шаардлага гардаггүй. Тийм. Тэгэхэд муу хүн бол гимших хэрэгтэй байдаг. Гэтэл хүн муу байх тусмаа гимших сэтгэл байдаг. Гимших чадвар нь бага байдаг, тийм ээ? Тий. Төгс хүн ер нь яаж гимших вэ? Шаардлага бол шүү дээ, сайн байх юм бол, тийм ээ? Тий. Тэгээд одоо энэ дээр гол чухал юм хэлж байгаа нь Христ Бурхан бидэнд бүх зүйлийг өгсөн маа гэж хэлж байгаа шүү дээ. Бидний сэтгэн бодож байгаа зүйл, бид нараас нэг бусдыг хайрлаж байгаа бол энэ бүх зүйл бол Бурханаас туслаар биднэрт өгсөн зүйл учраас биднэртэйгээ энэ бүх зүйл Бурханаас ирдэг зүйл юм аа гэж ингэж хэлж байгаа тийм. Тэгвэл бид нар гимшхийн тулд тэр бол зүгээр Бурханаас өгдөг хэвээр зүйл болж байна тийм ээ. Бид нар өөрсдөө чадахгүй зүйл ээж шүү дээ. Тэгвэл Бурхан бол өөрт байгаа юм л биднэрт өгч чаднаа гэж хэлж байгаа тий. Бурханд хайр байгаа учраас биднэрт хайраасаа жоохныг өгөөд бид нар хайрладаг болж байгаа. Бурхан одоо сэтгэн бодох чадвартай учраас бид нар тэр чадраа өгсөн учраас бид нар өнөөдөр бодож сэтгэхэд явж байгаа тий. Тэгвэл Бурхан биднэрт тэгвэл гимшиг сэтгэл. Бурхан биднэрт одоо энэ бууж өгч юм уу энэ бүх зүйлүүдийг өхлийг хүлээж авч чадах энэ бүх зүйлийг өгөхийн тулд Бурханд өөрт нь байх хэрэгтэй энэ чанарууд. Бурханд ийм зүйл байх боломжгүй шүү дээ гэж аахгүй тий. Бурханд ийм зүйл байх. Нөгөө Бурхан өөрт байхгүй зүйлээ биднэрт өгч чадахгүй шүү дээ гэж хэлж байгаа. Тэгвэл энд нэг арга нь юу вэ гэхээр Бурхан өөрөө хүн болж ирэх юм аа гэж хэлж байгаа тийм ээ. Бурхан өөрөө хүн болж ирээд хүний дотроос саяны хэлсэн зүйлүүдийг гүйцэлдүүлэх үед сая өөрт нь бий болж байгаа учраас тэрийг хүнд буцаагаад өгөх боломжтой болж байгаа маа. Одоо Христийн энэ газар дээр ирсэн. Одоо бас нэг зорилго нь бол энэ байсан юм аа гэж ингэж хэлж байгаа тий. Тэгээ тэрлөө орхоос энэ бас нэг гимшлийн талаар нэг зүйлийг хэлээд энэ хүн их тийм сайхан онож ингэж зөв хэлсэн байгаа. Юу гэхээр гимшил гэдэг бол тийм ээ нэг төрлийн бол өөрийгөө ингэж өхүүлж байгаа. Өхлийг хүлээн зөвшөөрч байгаа тий. Өөрийгөө үүсгэж байгаа. Ийм хэлбэрээ тийм ээ. Гэмшил гэдэг бол юу вэ гэвэл хэн нэгэн зүгээр одоо ингэж хүсээд хийдэг зүйл биш шүү дээ гэж. Хүн болохоор ингэж гэмшиал гэдэг шүү дээ. Тэгээд болдог зүйл биш шүү дээ. Гэмшин гэдэг чинь ер нь бол юу гэхээр илэрхийлэл байхгүй юу? Ойлгож байна уу? Бурхан руу буцаж байгаагийн илэрхийлэл гэмшил. Тэрнээс хүн хэн нэгэн хүн би гимшия гэдэг тийм биш. Хийсэн муу үйлдэл гимшиж байгаа. Тэгээд хүн дотроосоо тэрж байгаа харамсал гэж байдаг. Буруу зүйл хийчихээр хүн харамсдаг штэ. Тэр харамсаж байгаа гимшчин гэж ойлгоод. Гэтэ тийм биш. Угаасаа бурхан руу буцаж эргэж ингэж өөрийгөө үүсгэж байгаа хүнээс илэрхийлж байгаа илэрхийлэл нь өөрөө гимшил байхгүй юу? Гэтэл тэр гимшил гэдэг зүйл чинь өөрөө сайн хүнээс л боломжтой байдаг. Сайн хүн гэтэл тэгж айхтар муу зүйлийг хийж өвдөг сүгдэж бурхны юм талаагаа бүхэл өхөө зүйлийг бас тэр болгон хийдэггүй байдаг. Тийм муухай зүйл хийсэн байх тусмаа харин гимших боломж нь бага байдаг. Тэгвэл энэ ямар боломжтой юм бэ гэхээр бурхан тэр хүнд хүний дотор ингэж өгчээж бурхны хүчээр тий бурхны тусламжтайгаар хүний дотроос бурхан руу эргэх өөрийгөө үүсгэх тийм сэтгэлтэй өхлийг хүлээмжшөөрөх тийм сэтгэл үний дотроос бий болдгийм аа гэж хэлж байгаа шүү дээ. Тэрийг ингэж тайлбарлаж ингэж ярихдаа жишээлбэл тийм ээ нөгөө анханасаа бичиж сурж байгаа хүний тухай жишээл хэлж байгаа шүү дээ. Хүүхдийн тухай. Жишээлбэл хүүхэд ингэж бичиж яаж бичгийг зааж өгөхийн тулд
Ингээд том хүн тийм ээ. Багш ч юм уу ингэж гараас нь ингэж давхар ингэж гарын бариад үзэг бариулж агаад тэгээд ингээд өөрөөр нь бичүүлдэг. Гэхдээ бас ингээд гарын давхар барьсан маа штэ. Тэгээ бичүүлэхэд тэр хүнхэд өөрөө бичиж идэг. Гэхдээ бас тэгээ гарын барьж байгаа хүн тусалж байгаа тэр хүний тусламжтайгаар бичиж байгаа хэрэг шүү дээ гэж тийм. Тэрэн шиг бурхан тэр хүний дотор ингэж өөрийнхөө хэсгээс ингэж оруулаад тэгээ тэр бурхнаас хүлээж авсан одоо нэг ам гэж хэлээд байгаа тийм. Тэр сүнс гэж хэлээд байгаа. Тэр бурхнаас авсан зүйлээр дамжуулаад хүний дотроос бурхан руу эргэх юм сэтгэл гэмшил энэ төргээд ийм зүйлүүд явдаг, бий болдог тийм ээ. Тэгээд тийм зүйлийг харин өгөхийн тулд өөрийнхөө нэг хэсгээс өгж ингэж өгөхийн тулд харин бурхан бол нөгөө энэ газар дээр ирж өөхөх явцыг одоо дамжих шаардлагатай байсан юм аа гэж байгаа шүү дээ. Тэгээд яг одоо сая чи хэллээ шүү дээ. Хүн хэрэг бурхан бол өөрөө нэг анханасаа л өөр оршиж ирсэн нэг шүү дээ. Хамгийн ихэнд бурхан оршиж ирсэн шүү дээ. Эц төсөлгүйгээр оршиж ирсэн. Бурханд одоо ямар нэгэн тэгэж үхэн гэж ойлголт байхгүй, дуусна гэж байхгүй шүү дээ. Тэгэж тусдаа ангид оршиж байгаа тийм бүр тийм нэгэн шүү дээ. Гэтэл тэр нэгэн бол өөрөө энэ газар дээр хүн болж ирсэн учир шалтгааных нь нэг нь юу вэ гэвэл тэр хүний үхэл гэдэг зүйлийг ингэж өөрөө хүлээж авах шаардлагатай болж байгаа шүү дээ. Тэгээд өөрөө хүлээж зовлон шаналл дутууд улмаг байдал тийм ийм зүйлүүд тэгээд дээрэс нь бүр үхэл гэдэг зүйлийг өөрөө хүлээж авахын тулд хүн болж ирж байгаа шүү дээ. Тэгээд тэрийг ингэж биелүүлж хүлээж авч ингээд одоо хүн тийм бурхантай тэгэж бүх зүйлийг ингэж хуваалцах боломжтой болж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ бурхан хүн хоёр одоо Христ гэдэг тэр нэгний дотор Есүс гэсэн тэр нэгний дотор бурхан хүн хоёр нэгдсэн байсан юм аа гэж ингэж хэлж байгаа шүү дээ. Тэгээд тэр мөн чанараараа бол бурханы хизээч хийхэргүй одоо тийм бууж өгөх, зовж, шаналлах, захирагдах, үхэх тэр явцыг Христийн дотор ингэж бурхан туулсан юм аа гэж хэлж байгаа тийм ээ. Тэгээд эргүүлээд тэрүүгээрээ буцаад хүнийг хангах тийм боломжтой болсон юм аа. Тэгэхээр хүмүүс ингэж хэлдэг гэж байгаа шүү дээ. Тэгвэл тэр чинь Есүс ч одоо бурхан бас тийм хүн байсан юм бол тэр түүний үдсэн одоо зовлон шаналл одоо тэр үхэл чинь тийм хүчин төгөлдөр зүйл байж чадах уу гэж ингэж хэлдэг гэж байгаа шүү дээ. Хүн тэр бурхан л байсан бол тийм хэцүү байгаагүй юм биш үү. Тэр бол зүгээр ингээл даваад гарахаар зүйл байсан юм уу. Яг л нэг талаас одоо нэг тийм яг хүмүүс яг амьдралаарс ингэж хэлдэг ч тийгж өөх өвдөлтийг мэдэрсэн ч юм уу мэдрээгүй ч юм уу те тэр бурхан л байсан шүү дээ. Бурхан л байсан бол гэж те тэгвэл ийм хүмүүсээс зариулаад хэлсүүг байгаа шүү дээ тий. Одоо тэр одоо нэг ясандаа бурхан буюу тийм бүр үхэл зовлон биднээс тэр айхтар зүйлүүдийг зүгээр хөнгөн гэж хүлээж аваад даван туулах чадвартай тийм нэгэн штэ гэж байгаа шүү дээ. Есүс бол хүн төдийгүй бас бурхан байсан бол зовлон шаналл үхэл түүний хувьд тийм ч хэцүү зүйл байх боломжгүй. Тийм учраас эдэлсэн гэж байгаа үхэл зовлон тийм үр дүнтэй байж чадах уу гэж байгаа. Хэцүү зүйл бишээсэн юм ч одоо нэг ясандаа тэгээд асахгүй да. Биднээс хамаагүй тийм давуу байсан юм чинь. Тэр нэгний эдэлсэн зүйлүүд нь тий биднэрт бүр нөлөөгөө өгөх боломжтой юу? Үүрдэнтэй гэж тоолох боломжтой. Шудраг. Тийм, шудраг бус юм биш үү гэж тийм. Тэгэж хэлхийг нь их тайлбарлаж өгтөө. Харин ч тэр нэгний давуу байдал нь чамд туслах боломж юм шүү дээ гэж хэлж байгаа шүү дээ. Нэг асандаа тэгээд жишээ авахта усанд ингээд живж өгч байгаа хүн байж хахад нэг хөл нь хуурай ингээд газар дээр нэг хөл нь усанд ингээд зогсож байгаа хүн гараас унгаад татаж гаргаж авах үед чиний нэг хөл чин газар байхад хуурай газар байж хахад чи шудраг биш штэ гэж хэлэхгүй штэ. Харин ч бошоохон л гараас нь барай шүүрээд байгаа штэ. Тийм учраас тэр хүний одоо чамаас илүү байгаа давуу байдал нь чамд туслах цорын ганц боломж шүү дээ гэж хэлж байгаа штэ. Бас одоо юу хичээл зааж байгаа тийм ээ бичиж сурахыг зааж байгаа багшаагаа шилэл чи угаасаа ингэ сайн бичдэг юм чинь чи надад ингэж энийг заана гэдэг чинь надад эн чинь шудраг бусаа би угаасаа бичиж чаддгүй надтай адилхан бичиж чаддгүй хүнээс би сурна гэх юм бол тэр хүний сурах явц нэлээд удаашрах бах та гэж хэлж байгаа шүү дээ тий. Тэгэхээр нөгөө талын хүнд байгаа давуу тал тий чиний шудраг бус гэж үзээд байгаа тэр давуу тал чинь харин ч чамд туслах чамд аврагдах боломж чинь болоод байгаа юм биш үү гэж хэлж байна. Энэ бол жоохон өөдгөө санаанаас гарч байгаа зүйл юм аа гэдэг ингэж хэлж байгаа тийм ээ. За тэгээд цаашаа 5 дугаар бүлэг рүү орохоос өмнө би саяны ярьсан дээр бас нэг зүйлийг зүгээр ингээд чухал зүйл юмшигсэн гэж байгаа зүйлийг тодруулаад нэг зүйлийг хэлчихмэрсэн гэтэл надад бодогдож байгаа зүйлээ. Одоо тэгж хэлж байгаа штэ. Бурхан өөрөө
хүн болж ирсэн гэж байна шүү дээ. Тий. Яг бидэртэй адилхан хүн шүү дээ. Есүс бол яг л эмэгтэйгээс хэвлээд бүрэлдэж төрсэн хүн шүү дээ. Тэр хүн гэдэг оршихуйтай бурхан төгс нэгдэж хүн бурхан хоёрын нэг өсөндөө төгс нэгдэл нь Есүс байсан шүү дээ. Тийм ээ? Тэгээд тэр нэгэн өөрөө энэ газар дээр яг төгс хүн. Тэ төгс хүн энэ газар дээр бурханы өмнө төгс зөв амьдралыг гүйцэж дүүргэж чадаад тэгээд эцэстээ хүний өмнөөс төлөөсийг нь төлж тэгэж их зовлон эдлээд тэгээд үхлийг хүртлээ өөртөө хүлээж аваад тэгээд үхлээс хүртэл ингэж амьлуулагдаж байгаа шүү дээ. Үхэл хүртэлт нь захирч чадахгүй байгаа шүү дээ. 3 дахь өдөр амьлуулагдчихж байгаа. Тийм. Ийм зүйлийг гүйцэлдүүлсэн тийм үү? Тэгэхээр энийг би жоохон ингэж бодоод ойлгомжтой мөн гэж бодоод нэг юм хэлмэрс надчлаа. Юу гэхээр жишээлбэл нэг хүний өвчнөй гэдгийг боллоо. Нэг тийм өвчтэй хүнд ингэж өвчнөй гэдгээхийн тулд эмийг гаргаж авах хэрэгтэй байна, тийм ээ. Гэтэл тэр эмийг хоёр төрлийн бодисыг нийлүүлж ээж дундаас нь яг тэр өвчнөй гэдгээх хэвээр эм гарч ирнэ. Тийм ээ. Тэгэхээр хоёр төрлийн бодис гэдэг нь юу гэж юм гэхээр тэнгэрлэг оршиход байгаа төгс бурхныг хэлж байна. Нөгөөх нь болохоор газар дээр байгаа хүнийг хэлж авахгүй да. Тэгэхээр энэ хоёр бодисын нийлүүлээд найрлага ингэж бий болгоод тэндээс босод хүнд тараагдаж өгж хүмүүсийг эдгэж чадах тэр эмийг гаргаж аваад босд хүмүүст өгч байгаа шиг адилхан тэгж зүйлийг ингэж бурхан гүйцэлдүүлсэн гэж ойлгуул бас жоохон тустай болох юм болов уу гэж бодож байгаа байхгүй. Бас энийг уншиж байхдаа би эхлэл ном дээрээс номыг бодож ирсэн. Үнэхээр ялгаа нь юм байна л гэж бодож байлаа. Эхлэл ном дээр хүний уналт бол би бурхан болно гэсэн шүү дээ, тий. Бурхантай адилхан болно, бурхан болно гэж. Тэгэхэд бурхан бол би хүн болно гэж байгаа шүү дээ, тий. Тэгэхээр ялгаа нь үнэхээр тэрэндээ байгаа байхгүй, тий. Тэгтээ яг үнэхээр юм чин цаагаараа гэдэг шиг, тий. Ямар ч байсан Есүсийн дотор бол хүн бурхан болж, тий. Бурхан хүн болсон байгаа байхгүй, тий, тийм ээ, тий. За тэгээд цаашаа 5 дугаар бүлэг рүү орчин тийм ээ. Практик дүгнэлт гэдэг гарч ирдэг байгаа. Бид нарт энэ амийг өгсөн талаар ярьж байгаа шүү дээ жишээлбэл. Тэр их гой сонирхолтой тийм энгийн зүйлийг хэлж өгч байгаа. Энэ яаж бидэрт гүйцэлдсэн тийм ээ? Тий. Одоо энэ бурхнаас авж байгаа шинэ амийг бид нар яаж хүлээж авсан юм? Яаж авж байгаа? Тий. Хүн заавал нэг тийм мэдэх гэдэг. Тийм. Ингээд чиний нүгэл уучлагдсан. Ингээд чиний дотор ингээд шинэ ам орж ирсэн. Энэ ам чинь бол энэ ч юм уу тийм үү гэж харах гэдэг. Гэхдээ тийх боломжгүй. Тийм. Гэхдээ бодиттой үнэн үгүй л үнэн. Одоо миний хувьд ч гэсэн өөрөө ингээд бодохоор яг тэгэхэд би одоо бурхны амийг, мөнхийн амийг, шинэ амийг тийм ээ тэр олж авсан. Дотроо бурхныг олж авсан гэж хэлж чадахгүй. Гэхдээ тодорхой хугацааны дараа эргээд харахад би олж авсан юм байна гэж мэддэг штэ. Тийм ээ. Тэгээд нөгөө энэ газар дээр ч гэсэн та нар төрөхтөө одоо амьдарч байгаа энэ амиа хэрхэн олж авсаа та нар мэдэх юм уу гэж асууж байгаа шүү дээ. Тийм. Нэрээ одоо тийм нөгөө мэдээ орно гэж ярьдаг штэ хүмүүс. Чи хизээ хамгийн анх мэдээ орсон гэхээр тэгэхэд нэг 5 настай байхдаа ч юм уу 6 настай байхдаа аавтайгаа хөтөлцөө цэцэрлэгт очиж исэн чи тийм үү? Тийм л юм яриа штэ. Тэрнээс ш одоо ээжийнхээ хэвлэл дотроос гарч ирж итэл ингээ тэгээ би уйлаад тийм ерөөсөө байхгүй шүү дээ. Тийм ээ. Бид нарын энэ газар дээр төрсөн гэсэн таашаал өвдөлт аюулыг дагуулсан хачирхалтай үйл явцаар дамжуулан бид энэ дэлхий дээр мэндэлсэн шүү дээ гэж. Тэгээ бидний ихэнх нь хүүхэд байхдаа ингээд хүн яаж бий болдог гэсэн энэ явцыг сонсох үедээ итгэдэггүй. Цочирдож бүр гайхдаг байсан гэж хэлсэн. Тэр чинь ойлгочихгүй шүү дээ тийм. Тэгэхээр тэрэнд тийм юм яг өөрийнхөө бий болсныг хүртэл хараад ойлгож чадахгүй байхад те тэрийг юунд тэрийг тэгж айхтар утга учир өгч сонсох гинвэ гэж хэлж байгаа шүү дээ тийм ээ. Тэр өнөөдөр бид нар энэ газар дээр хүн болоод төрсөн л чухал байгаа шүү дээ. Тэрнээсээ бид нар хэрхэн яаж өнөөдөр бий болж төрсөн гэдгээ хамаагүй хожив бүр дунд сургууль ахлах сургууль гэх мэддэг шүү дээ. Тэр үедээ ч гэсэн бүр ингэж бүр гайхахаар байгаа шүү дээ. Тэр хачин юм дагуулсан тэр сонин юмнуудаас бүрдээд би төрсөн юм байна штэ гэдгийг мэдчихэж байгаа шүү дээ тийм ээ. Тэгтээ энэ газар дээр одоо Христийн тэр шинэ ам ингэж тархаж байгаа нь бол тархаж байгаа тэр төвөгдөж байгаа тэр байдлын талаар ярьж байгаа шүү дээ тийм.
баптизм, итгэл, тэгээд бас тэр нөгөө ариун нөхөрлөл гэж байна. Тийм. Ийм зүйлүүд дээр дамжуулан энэ амьд түгээгдэж байгаамаа гэж. Тэгэхээр энэ бол мэдээс амьд гэдэг бол сүнслэг зүйл гэж ингэж бид нар бодож байгаа боловч бас тийм материаллык энэ баптизм гэдэг чинь материал бид нар усанд орж байгаа, тусан дотор орж байгаа тий. Бас энэ ариун зоог нөхөрлөл энэ төргээд бас материаллык зүйл зайлшгүй ингэж дагалдаж байгаа шүү дээ тий. Би энэний талаар хэлж өгч байгаа. Тийм зүйлээ тэгээд. Тэгээ ер нь энэ амийг ингэж хүлээж авч байгааг нь бид нар ер нь Библийг л харах хэрэгтэй шүү дээ. Тийм ээ. Библиэл дээр ер нь яаж түгээгддэг вэ гэхээр жишээлбэл тэр Есүсийг ингээд өрөөцснөөс хойш шавнар бүгдээрээ ингээд залбираад суугаад ингэж яхад нь ариун сүнс бууж ирээд бүгдээрээ ингэж сонин гайхамшгуудыг үлдээ шинэ сонин хэлээр ярьж байж өнгөсөн тухай байгаа. Тэгээд нэг өдөр хэдэн мянгаараа тий 3000 5000-аараа ингээд баптизм хүртээд тий Бурхныг хүлээж авч Бурханд итгээд баярлцгааж байгаа юу гэдгийг ингэж байж байгаа шүү дээ. Гэхдээ зарим газрыг харах юм бол жишээлбэл Есүс загалмаа дээр цовдлогдож байхад хажууд нь хоёр дээрэмч нь цовдлогддог шүү дээ. Гэтэл нэг дээрэмч нь цовдлогдсон байх үедээ та өөрийнхөө хаанчлалд ирэх үедээ намайг санаарай гэж хэлдэг шүү дээ. Тэгэхэд Есүс юу гэдэг вэхээр үннээр би чамд хэлээ. Өнөөдөр чи надтай хамт диваажинд байх болно гэж хэлж байгаа шүү дээ. Тийм үү? Тэгэхээр энэ тэр шинэ амийг авч байгаа, аврагдж байгаа энэ процесс нь яг юм байна гэсэн юм бас байхгүй. Ямар зүйлүүдээр ингэж дамжиж ингэж аваад байна гэдгийг л Библиэлд харах юм бол тийм ээ итгэлээр дамжуулж, баптизмаар дамжуулж тийм ээ эсвэл тэр ариун нөхөрлөл хүмүүсийн хоорондын харилцаа тийм ээ ийм зүйлээр дамжуулж ингэж шинэ амьд түгээгддэгэ гэдгийг хэлж байгаа тийм ээ. Тэгээд энэ итгэж байгаа итгэлийн талаар бас ингэж хэлж байгаа тийм. Тэгвэл одоо ийм Библиэлд хэлж байгаа энэ шинэ аим үнэхээр Христ бол бурхан байсан, Иесус бурхан байсан гэсэн ийм зүйлүүдэд бол яагаад итгэж байгаа юм бэ гэх юм бол итгэл гэдэг зүйл бол 99% нь эрх мэдэлээр тулгуурлаж идэг юм аа гэж ингэж хэлж байгаа тийм. Тэгээд жишээлбэл одоо Нью-Йорк гэдэг газар байлаа гэхэд би Нью-Йоркийг одоо очиж үзээгүй, би нүдэрээ хараагүй. Тэгээд тийм гэхдээ би Нью-Йорк гэдэг газар байгаа гэдгийг би яагаад итгэж байна гэх юм бол надад энэ ийм хот байдаг гэдгийг хэлсэн хүмүүс эрх мэдэл байгаа учраас тийм ээ тэр зэргийн зүйлийг хэлэх эрх мэдэл байгаа учраас би тэр хүмүүсийн үгэнд итгэж байгаамаа гэж итгэлээр үнэн. Эндээ энэ бидний бүх амьдралд ингэ тохиолдож байдаг. Бүрэн амьдрал итгэлээр тулгуурлаж явж байгаа юм шүү дээ тийм ээ тийм. Тэгээд жишээлбэл Библиэл дээр ингээд Библийг унших юм бол тэр загтлуудыг бичсэн хүмүүс баа шүү дээ. Петр, Яаков, Иохан хэн байдгийг тийм ээ. Бата энэ хүмүүсийн өөрийнх нь тэр бичснээ ингээд уншихаар шууд дотроос ямар мэдрэмж тэр хүмүүсийн талаар төрдөг вөхөр энэ хүмүүс бол яагаад ч худлаа ярихаар хүмүүс гэж мэдэрдэг шүү. Тий. Айгүй тийм сайхан сэтгэлтэй, үнэнч, даруу, тий шудраг тийм сайхан хүмүүс гэдэг нь шууд мэдэгддэг шүү. Тэгээд тэр хүмүүс хинбэ гэдэг нь мэдэгдэж байгаа. Тэр хүмүүст итгэх итгэлээр нь дамжуулж тий тэр үгийг нь сонсоод тэр хүмүүст итгээд хүлээж авч байгаа шүү дээ. Тухайн үед ч гэсэн Паул, Петр ч юм уу те Есүсийг дэше өргөснөөс хойш яваал газар болгон сайн мэдээ түгэж хахад тэр хүмүүсийг хараад энэ хүмүүс бол ийм хүмүүс байна гэдгийг нь харах үедээ тэр эрх мэдэл гэдэг зүйлд дамжиж ингээд тэр үгэнд нь итгэж байгаа шүү дээ. Тэгээд одоо жишээлбэл зөвхөн хүний амьдрал дотор ч гэсэн мэдээ үзэл бид нар итгэдэг шүү дээ. Аав нь одоо жишээлбэл тийм ээ. За ийм юм болно шүү, ингэсэн шүү, тэгсэн шүү гэдэг нэг үйл явдлын талаар хэлэхээр аав нь эзэж над худлаа ярихгүй. Энэ зэргийн юмыг тоглоомдох уухгүй ч юм уу мэдж байгаа шүү дээ. Тийм эрх мэдэлд нь. Тийм эрх мэдэлд нь итгэж байгаа учраас итгэж байгаа шүү дээ. Эрх мэдлийг учраа итгэж байгаа. Гэтэл зүгээр нэг тийм төрсгөө хүүхэдтэй жаахан насгасан төрсгүүд шавдаг хүүхэд ямар нэгэн зүйл хэлэх юм бол за хутлаа ярьж байгааг итгэхгүй шүү дээ. Тэгэхээр бүх зүйл дээр бидний амьдрал дээр байгаа бүхэл зүйл дээр яагаад итгэдэг вэ гэхээр эрх мэдэл дээр тулгуурлаж итгэж байгаа шүү дээ. Яагаад яг одоо яг үндэсний телевизийн мэдээнд шууд итгэж байна гэхээр тэр бол зүгээр нэг худлаа ярих хүмүүс шүү дээ тийм ээ. Эрх мэдэл байгаа учраас итгэж байгаа. Тэрэн шиг энэ Библийг гэсэн унших юм бол ерөөсөө эрх мэдэл дээр тулгуурлаад итгэх юм зүйл байж байгаа. Бид нар одоо 800 жилийн өмнөөс бичигдсэн одоо бид нар өөрийнхөө нууц тавчаад нэг худлаа гэж боддог хүн нэг ч байхгүй хаа. Тийм тэр хинч худлаа гэж бодохгүй шүү дээ. Тэгвэл тэрнээс нэг 1000 жилийн өмнө л одоо байсан зүйлээ яа бид нар худлаа гэж бодно гэж итгэл гэж олж байгаа хаа. Нууц тавчаа гэдэг зүйлийг чинь зүгээр л хинч хамаагүй сараачихгүй шүү дээ.
нэлээд бичиг үсгтэй, ном эрдэмтэй, их туршлагатай, их тийм бөөр сүртэй хүн бичнэ штэ. Тэгээд бид нар шууд итгэж байгаа штэ. А гэтэл нь Библи ч гэсэн ялгаагүй штэ тийм ээ. Ямар их мундаг юм хүмүүс бичиж бүр хэдэн 100 мянган жилээрээ хүмүүс ингэж итгэж хүлээмжшээр түгэж тархаж ингэж явж байгаа зүйл шүү дээ. Тэгэхээр энд хэрвээ эрх мэдлийнх нь учраа одоо итгэхгүй гэх юм бол энэ амьдрал дээр бид нарт итгэх зүйл гэж байхгүй шүү дээ. Энэ итгэл гэдэг юм чинь зөвхөн одоо итгэл бишрэл одоо жишээлбэл тийм шашны талбарт байдаг юм биш. Энэ итгэл гэдэг чинь ерөөсөө бүх зүйл дээр байж байгаа. Мэдээ сонсох үедээ бид нар итгэн хин нэг хүн хинний хэлсэн үгэнд итгэн тий. Угаасаа дэлхийн бүх түүхүүдийг бид нар уншаад энэ нэстэ шал худлаа гэж боддгоо л үстэй тий. Тэр худлаа багч боломж байхгүй шүү дээ тий. За тэгээд цаашаа ингэж явах юм бол энэ ийм зүйлүүдээр дамжуулаад итгэл гэдэг зүйлүүдээр дамжуулаад одоо Христийн амийг ингэж хүлээж авсан байна тийм үү. Тэгээд нэгэнтээ амийг нь авчихсан байх юм бол Христ Есүсийг үлгэрлэн дуурайх шаардлага байхгүй гэж бас битгий бодоорой гэж байна тийм үү. Тий. Ягаад гэвэл та яг юутай адилхан байхээр та эцэг гэхээсээ амийг хүлээж авч төрсөн шүү дээ назар дээр. Тий. Тэгээ энэ амиа бид нар халамжилж хамгаалж тэжээж бид нар амиа хадгалж амьдарч байгаа шүү дээ. Тийм ээ. Зөкстэй хоолундыг идэн, зөкстэй үйл хөдлөлийг хийж ингэж амиа авч үлдчихэж байгаа шүү дээ. Тэрнтэй адилхан бас тийм Бурханаас авсан энэ амиа бас ингэж халамжилж авч үлдэж ингэж явах хэрэгтэй шүү. Тэгэхгүй болоос алдах аюул бас би шүү. Мэдээж бидний энэ махан биеийн энэ амьч гэсэн би ч гэсэн өөрийгөө дотроос нь эдгэх юм уу те ийм зохион байгуулалттай байж байгаа шүү дээ. Тэрэн шиг одоо бид нар тийм чадраас байж байгаа бидний сүнслэг амьд ч гэсэн тийм ээ. Тэгтээ тийм байлаа гэд ингээл дур зоргоороо сайн зөв хооллохгүй ингээл явах юм бол бидний энэ бие алдчих болдогтой адилхан сүнслэг амьд гэсэн бас алдах аюул байгаа юм шүү гэж хэлж байгаа. За тэгээд энэ бидний дотор ингэж нэгэнтээ Христийн ам, Бурхны ам орсон бол тэр өөрөө бидний дотроос ингэж ажиллаж биднийг ингэж Бурхныг дуурайж чадхаар, Бурхны өмзөө амьдарч чадхаар өдөртөө чиглүүлж өгнө гэж ашигтай. Тэгээд энэ Бурханд итгэсэн Христ хүн байлаа гэж алдаа гаргахгүй тийм ээ. Ингэж шууд төгс байх боломжгүй. Нэгэнтээ нэг буруу сурчсан зуршил, буруу зүйлүүд урдын амьдралаас үлдсэн байдаг учраас хүн бол алдаа гаргана, тэ дутуу төлөв байдлаасаа олж бас буруудах үе гарна гэхдээ тэр болгонд одоо Христ хүмүүс дотроосоо авсан Бурхны амийн дагуу гимшиж тийм ээ. Тэгээд дахин шинжлэгдэж унах боловч босож ирж тэ ингэж явдаг аа. Бурхны ам тэр хүний дотроос үргэлж засаж, шинжилж өгч тийм ээ. Тэгээд тэр Христийн одоо нэг адил өөрийгөө Христ одоо тэр үхлийг хүлээмжшэрж Христ үхлийг хүлээмжшэрсний адил бас бид нар өөрсдийнхөө амьдрал сайн дураараа тэр Христийн үхлийг давтах боломжийг өгдөг юм аа гэж. Одоо ер нь бол тийм ээ би буруу байсан. Энэ бол миний буруу штэ гэж ингэж бодож хүлээмжшэрж ингэж байгаа чинь ер нь тэр бага хэмжээгээр үхлийг хүлээмжшэрж өөрийгөө үүсгэж байгаа зөвшөөд тийм ээ. Тийм. Тэгээд тэр сайн зүйлийг хийх, сайн байх гэж ингэж хичээдэг хүмүүсээс ялгаатай зүйл байгаа гэж ингэж хэлж байгаа тийм. Хэрэг бурхан гэдэг зүйл байгаа л бол миний ингэж хичээж байгаа, ингэж сайн байж байгаа зүйлийг хараад намайг сайшаах болноо. Тэгээд намайг сайн хүн гэж хүлээмжшэрх болноо гэж тийм хүмүүс найддаг гэж байгаа тийм. Харин итгэгч хүмүүсийн хувьд юу гэж боддог гэхээр тэр надаас гарч байгаа сайн зүйл нь миний дотор амьдарч байгаа Христийн амиас үүдэлтэй зүйл юм аа гэж ингэж үздэг. Тий. Тэр бидний хайрлсан учраас л ингэж бидний сайн болгож өгч байгаа маа гэж. Жишээлбэл юм бол цонх өөрөө гэрэлтэй учраас нарны гэрлийг тусгаж байгаа юм биш. Тэгээд цонх руу нарны гэрэл тусж байгаа учраас цонхоор дамжуулан гэрэл тусж байгаатай адилхан гэж ингэж боддөг юм аа гэж ингэж хэлж байгаа. Тэгээд Христ итгэж хүмүүс миний дотор Христийн ам байгаа гэж ингэж хэлж байгаа нь зүгээр юм зөвхөн сүнслэг эсвэл суртахуудны үүднээс ийм зүйлийг хэлж байгаа юм биш ээ. Христийн дотор байна, Христ миний дотор байна гэж ингэж хэлж байгаа нь. Зөвхөн Христийн талаар бодож гин, Христийг одоо үлгэрлэн дуурайж гин гэж байгаа юм гэсэн утгаар хэлж байгаа юм биш ээ. Христ бодтойгоор
тэдний дундуур явж байгаа гэсэн үг юм аа гэж ингэж хэлж байгаа. Тийм учраас Христэд итгэгчид олуулаа нийлээд түүний бие түүний одоо хуруу булчин биеийн эд эсүүд юм аа гэж ингэж хэлж байгаа маа гэж хэлж байгаа тий. Тэгээд тэр амийн тархалт нь бол энгийн өвцөл санааны тархалтаас бас өөр юм аа гэж ингэж хэлж байгаа шүү дээ. Чи тэрэн дээр юу гэж бодож байна? Тий. Энэ бол юм ялангуяа нөгөө бурханд итгээгүй Библийн талаараас огт уншиж үзээгүй ийм туршаагүй хүний хувьд бол тэгж л бодно шүү дээ. Юу гэж бодох вэ гэхээр ямар нэгэн тийм үзэл санаа сургаал ингээл хүмүүсийн дундуур тархаад байгаа юм шиг. Тий? Тэр нэг зүйл ингээл эндээс эхлээл ингээл Европоор дамжаал ингээл одоо бид нар тэр ингээл ийм тийм сургаал тархаад байгаа юм шиг, үзэл санаа тархаад байгаа юм шиг. Тэгэж бодож. Гэхдээ тэр бол тийм ерөөсөө биш. Бурхны аим гэж байгаа зүйл чинь бодиттой зүйл. Харин ч илүү бүр хувьсэл бүр биологийн парабиологийн их шинжийг агуулсан байдаг гэж ингэж хэлж байгаа шүү дээ тий. Дэндүү сүнслэг гэж талаас нь ингэж бас бодох хэрэггүй гэж ингэж хэлж байгаа шүү. Тийм учраас бурхан бидэнд шинэ амиг өгөхийн тулд таалах дарс тий ийм материалын зүйлүүдийг ингэж ашигласан ч гэсэн энэ бас учиртай юм аа гэж ингэж хэлж байгаа. Тий. Тэгээд ер нь бурханд итгэсэн цагаас эхлээд бодиттойгоор хүний биед ч гэсэн өөрчлөлт гардаг штэ. Бүр одоо яг биеийн хувьд ч гэсэн эрүүл мэндийн хувьд ч гэсэн сайн чинь тэр байтга бүр тийм ээ нүүр царай хүртэл жоохон гэрэлтэй болдог штэ. Тий. Тийм ээ. Хэрхэт нэг бараан царайтай өмсөг зангидсан явдаг хүн байсан бол нэг гэрэлтэй нэг тэнийгэд ирсэн байдаг ш түүний царай тийм ээ. Тий. Тэгээд мэдээж одоо дотоод сүн сэтгэлс наан ч гэсэн бодиттойгоор нөгөө хаанаас би болоод байгааг нь мэддэхгүй амар амгалан баяр хөөр урам тий хүч юу гэдгийг зориг төвчээр иймэрхүү зүйлүүд өгөөдөө тий амар амгалан бий болоод ингэж хэдэг штэ. Тэгэхээр энэ бол энэ бодиттой зүйл юм шүү дээ гэж хэлж байгаа. Тэгээ энэ яг л бус түүний тавьдаг асуултууд байж байгаа. Итгэж чадсан хүмүүст л зөвхөн шин амиг өгдөн гэж байгаа шудрах бус зүйл шүү гэж ингэж асуудаг гэж хэлж байгаа тий. Тэгэхдээ та өөрөө Христийн гадна талд байгаа хэрнээ гадна талд байгаа хүмүүст санаа тавиад байх нь үнслэлгүй зүйл юм аа гэж хэлж байгаа тий. Хэрэг та өнөхөр санаа тавьж байгаа бол та Христийн дотор орж ирээрээ. Христийн биеийн одоо нэг эргэтэн болоод тий хуруу одоо юм уу ямар нэг эргэтэн болоод тэгээд тэр хүмүүст одоо сайн мэдээд төгөх ажил та өөрөө тухайн нэмрээ оруулаарай гэж ингэж хэлж байгаа тий. Одоо тэгээд хүмүүс бас яг тэгдэг штэ жишээлбэл би яг өөрийнх нь тухай ярьж байгаа штэ. Тий. Танд одоо аврагдах шаардлага биш шүү. Тэгэхгүй сүд болно шүү тийм ээ. Өгсөний дараа айхтараа хувь тавиланд боо шүүхэлтийг авч тамийн шатгалд орох аюул байна шүү. Аврагдаараа тэрнээс өгөхөөс өмнө аврагдах хэрэгтэй шүү. Мөнхийн амийг авах хэрэгтэй шүү гэдэг. Иймэрхүү зүйлийг ярихаар шал өөр юм яриад бусад хүмүүсийн талаар ярьдаг. Тэгээд энэ сайн мэдээ нүгээс сонсоогүй хүмүүс бусад хүмүүс яах юм болж байна. Яг талаараа тийм хүмүүсгээ тамд орох юм ч юм уу тийм. Иймэрхүү зүйл санаа тавиад байгаа юм шиг яриад шүү дээ. Гэтэ яг бодит байдал дээр бол тийм ш. Тэр бол яагаад тийм үгийг яриад байна гэхээр зүгээр эсэргүүцтэл илэрхийлж байгаа арга нь болохоос ш. Үнэндээ тэгээ санаа тавьж байгаа мөгөл үгүй байхгүй тийм ээ. Яг одоо дэлгүүрт одоо ямар нэг юм худалдаж байгаа дууслаа гэх юм бол зүгээр босод хүмүүсийг түлхэж байгаа л дайраад өөртөө болоогаал авна шүү дээ. Тийм шүү. Нэг тийшээ зочлох боломж гарлаа, явах боломж гарлаа гэх юм бол босд хүмүүсийг онгоцноос нь түлхэж болгож байгаад өөрөө суухыг л бодно шүү дээ хүн тийм. Тэгэхээр тэр бол зүгээр л бурханд итгэхээс татгалзаж байгаа эсэргүүцэж байгаа тийм арга хэлбэр нь л тийм болохоос яг үнэндээ бол та тэгж үлдэх юм үгүй шүү дээ тийм ээ. Тийм. Тэгээд яг төгсгөл рүүгээ орохдоо их тийм сайхан гоё үгийг хэлж байгаа ш тийм ээ. Одоо хүмүүс бас ингэдэг тийм ээ. Үнэхээр л одоо бурхантай эсрэгдсэн нэгэн тийм хүч байгаад байдаг. Тэр харанхуй хүч, тэр одоо бузар мөгийн ертөнцийг одоо дуусгаж өөрийнхөө тийм зөв шударгын сайхан хаанчлал юм байгуулах гэж байгаа юм бол яагаад ингэж удаад байгаа. Тийм хүч чадалтай нэг юм бол тэр их зэрэгээ дагуулаа шууд буугаад ирж бол шууд бууж ирээл хүчээр одоо тэр сайн сайхан нийгэм улс гүрний дэлхийг ингэж өөрчилж болохгүй мó. Тий. Тэгж асуудаг гэж тийм ээ. Тий. Тэр нь ч гэсэн яг үүндээ зүгээр эсэргүүцэж байгаа л тийм сэтгэлээр асууж байгаа шүү дээ. Гэхдээ юу вэ гэхээр харин ч ингэж жоохон саатж байна гэх юм бол бурхан харин биднэрт сайн дураараа бурхантай нэгдэх боломжийг олгож байгаа л тэр шүү дээ. Тийм ээ. Тэрнээс ш одоо шууд хэрэг ороод ирсэн байх юм бол харин биднэрт бурханы талд нэгдэх боломж нь олж ингэж гарахгүй шүү дээ. Тэгээд тэр Француудын талаар хэлж байгаа шүү дээ. Жишээлбэл одоо Герман дайсагнаад тийм ээ. Ингэх үед нь англичууд Германы эсрэг байр суурь илэрхийлээд ингэж яагаад Франц бол бид нар бол Англидаа нэг тал шүү.
Германы эсрэг бид нар хатуу байр суурьтай байна гэж албан ёсоор байр сууриа илэрхийлэхгүй ба штэ. Гэхдээ ингээд Герман яг халдан товтлоод дайн эхлэх үед нь харин бид нар бол Английн талд байна гэдгээ хэлж байгаа. Тэгж байгаа үйл явдал нь өөрөө тийм сайн биш шүү дээ. Та тэр Француудыг тийм сайн гэж үзэхгүй шүү дээ гэж хэлж байгаа шүү тийм үү? Яг тэрнтэй адилхан одоо бид нарын илэрхийлэх ёстой байр суурь гэж байгаа шүү дээ тийм ээ. Яг одоо бурхан үнэхээр энэ газар дээр ирэхийн үед бол ирнэ тийм ээ. Гэхдээ тэр ирэхээс өмнө бид нар бол зөв шударгын талд байгаа. Бид нар бол энэ бозар муу нүглийг бол хөлшөөрөхгүй гэдэг юм тийм ээ. Бид нар бурханы тэр талд байна гэдгийг ингэж илэрхийлж тэр талд бид нар харин ч орж ирэхээс өмнө боломж гэж ойлгож бушуухан орох хэрэгтэй шүү дээ тийм ээ. Тэгээд тэр их сайхан үг хэлдэг нь тэгж яаж тайзан дээр зохиол жүжигийг зохиолсон зохиолч нь тайзан дээр гарч ирэх үед одоо жүжиг дуустдаг тийм ээ. Тэрнтэй адилхан бурхан бол хизээ нэгэн цагт дайралтаа бол хийх л болно. Тийм. Тэгээд тийм өдөр ирэх үед харин танд одоо сонголт үлдэх болов уугүй болов гэрийг бол мэдэхгүй гэж тийм. Ер нь сонголт үлдэхгүй шүү дээ. Нэгэнтээ ингээл ороод ирэх юм бол тийм ээ. Тэр нь бид нарт одоо би гимши одоо би тгий энэ бол би өөрийнхөө амьдралаас буруу гэдэг татгалзаж чинь бурхны талд байна гэсэн тийм сонголт үлдээгүй байх шүү дээ гэж хэлж байгаа шүү дээ. Нэгэнтээ босож чадхааргүй болцсон хэрнээ өвдөг сүгдэж гин гэж хэлээд нэмэр ах уу гэж хэлж байгаа шүү дээ тийм ээ. Тий. Эндээс ингээ харахаар эн чин тэмцэл юм аа гэж хэлж байгаа, тулаан юм аа гэж хэлж штэ тийм ээ. Аль түрүүн ч гэсэн хэлсэн бид нарын дайсны энэ бол иргэний дан бослоготой адилхан юм аа гэж хэлж байгаа тийм. Тэр яс бусын нэгэн энэ яс бус байдлаар энэ дэлхийг өөрийнхөө эрх мэдэлд авчихсан тийм. Бид нар бол одоо тэр талбар дотор амьдарч байгаамаа гэж хэлж байгаа штэ. Тэгээд бид нар тэр нууц радиог ингэ сонсохын тулд тий одоо хизээ нэгэн цагт ингэж дайрч ингэж эзэлж орж ирэх тэр өөрийнхөө талынхны нууц одоо радиог сонсохын тулд бид ингэ цуглаанд очиж сонсож байгаатай адилхан тэгж очиулахгүй тулд тэр чимээг тий сайн мэдээ сонсуулахгүй тулд танч тэр бидэрт ингэж садаа хийж байгаатай адилхан тийм зүйл юм аа зөвлөж хэлж байгаа шүү дээ тий. Тэгэхээр бас түрүүгийн удаа ярихад ч гэсэн ер нь бол энэ биш шүү дээ гэж ингэж бодож энэ ийм шудраг байх ёсгүй шүү дээ энэ нийгэм өнөөдрийн бидний энэ амьдарч байгаа байдал биш шүү дээ гэж ингээд цөхрөлт хүрсэн хүн биш бол энийг бол энэ аврал гэдэг зүйлийг ингээд ирж хайхгүй маа гэж хэлж байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ эцэстээ энэ бол биднэрт тулаан болж байгаа энэ тулааны талбарт байгаа юм байна. Бид нар энэ дайсны энэ газар нутгаар амьдарч байгаа юм байна. Биднэрт бол хизээ нэг цагтээ тэр эзэн ирнэ биднэрт аврал хэрэгтэй гэдгийг ойлгож тэрийг ухамсарлахгүй ойлгохгүй байгаа тэрийг мэдрэхгүй байгаа хүний хувьд тэр цөхрөлт хүрэх зүйлч байхгүй тэгээд гимшиг зүйлч байхгүй тэгээд эзний дахин эрхийг хүлээх тийм сэтгэлч гэсэн байхгүй шүү дээ тий. Тэгэхээр тийм хүний хувьд одоо энэ яг Франц хүмүүстэй сая зүрдэж хэлсэн шиг тий. За аль талд нь нард юм блэ гэд тий. Тэгж бодож байгаад за энэ нэг нь хүч авах юм шиг байна. Энэ нэгнийхэн талд орё доо гэж ингээд шийдвэр гаргачихна гэж бодож байгаа бол тийм боломж бол байхгүй. Тэр үед таны аль хэдийн насаараа хийгээд явсан сонголт чинь тий ямар үр дүнд хүрэх вэ гэдгээ та харах цаг мөч болохоос ш тэр үед сонголтыг цаг мөч бол тэр үе биш юм аа гэж ингэж хэлж байгаа тий. Тэгэхээр ийм л зүйл бид нар бас тэрийгээс бус хүмүүс ойлгодог байхдаа миний хувьд ч гэсэн ер нь бол ялангуяа эзэн зэтгээд эхний үед бол ингэж ийм тулаан дотор байгаа тэмцэл гэж байгаа тий ийм хоёр тал гэж байгаа. Тэгээд бид нар бурхантай дайсан болсон харилцаан дээр байж байгаа гэсэн тийм ойлголтод ерөнхийдөө байхгүй сайн болон амьдрал сайжрах гэдэг дандаа энэ дэлхийн ертөнцийн хэрэгүүдтэй л холбож ойлгоод байдаг болохоос ш энэ бол бүрэн дуусах зүйл гэдгийг ойлгож ухамсарлахгүй явдаг тий. Тэр хэлсэн чинь дахиад чинь их гоё хэлсэн байгаа нэ тэр үг бол юу гэхээр тэр цаг бол тийм ээ бурхан энэ газар дээр ирэх цаг хэлж байгаа шүү дээ. Тэр цаг бол бид ухаарсан ч бай үгүй ч бай сонголт хийх цаг биш гэж байгаа. Тий. Харин бид үнэхээр аль талыг хэдийн сонгосон маань илчлэгдэх цаг гэж байгаа. Тий илчлэгдэх цаг. Тийм учраас харин одоо өнөөдөр яг энэ цаг мөч бол бид нар бол сонголт хийх боломж шүү дээ гэж хэлж байгаа тийм. Ер нь бол тийм шүү дээ. Яагаад ингэж оройтод байгаа юм бэ гэж хэлж байгаа. Нэг хүнийг ч гэсэн аврагдаасай гэсэндээ ингэж тий цагийг хойшлуулж байгаа. Гэтэ тэр бол мөнхөд саадахгүй юм аа. Энэ цаг мөч бол хизээ нэгэн цагт ирэх юм аа гэж ингэж хэлж байгаа тийм. Тэгээд ер нь тэгээд
хүмүүс бас их тэгэж асуудаг. Одоо тэгээ хэр удчиж ирэх юм ч юм уу тийм ээ. Би тэгт тийм асуултанд бас яг би бас тэгэж хэлэх дуртай байдаг байхгүй юу. Хэн нэг хүн надаас тэгэж суул их удахад л таны хувьд л 50 жил байгаа шүү дээ гэж хэлдэг байхгүй юу. 50 настай хүн байх юм бол 100 наслан гэж бол байхгүй шүү дээ. Тийм. Үхэл бол тэр хүний хувьд бурхантай уулзах цаг шүү дээ. Гэтэл хэр удчиж ирэх юм гэж бодоод иж болохгүй. Тэгээ бас тэр хүн аз уяагаад энэ газар дээр насааг үүсгээд явах болохоос ш хэрвээ золгүй явдал тохиолдох юм бол хизээч гисэн өгөж болно шүү дээ. Өвчнөд тусч өгөж болно, осолд орж өгөж болно. Тэр өөхөх үе бол өгсөний дараа бол харин тий сонголт хийх боломж бидэнд үлдээгүй шүү дээ. Тийм учраас бид нар одоо амьд байгаа дээрээ бурхны талд зогсох тэр сонголтоо хийх ёстой шүү дээ. Миний хувьд бол яг эхлэл ном энэ төр гэсэн унших үед хүн нүгэлтэй олсон мэдлэгийн модны чимснээс эцсэн гэл ийм ингээл ойлгоод байгаа болохоос шүү дээ. Энэ хүний хувьд бол өөрөө бас дайн тулаанд оролцож явсан тийм цэрэг байсан хүний хувьд бол бас энэ талаар ойлголт нь бид нарыг бодол илүү нарийн мэдрэмжтэй байж байгаа байхгүй тий. Тэгээ энэ намыг унших үед ингээд надад бас аюу гүнзгий төрж байгаа сэтгэл бол нэрээ тэр хүний уналт гэдэг чинь бол бас яг тэр мэдлэгийн модны чимс нүгэлэд чи эцтэй гол үндсэн санаа нь бол бид нэр тэрслэгчийн байр суурин дээр тий нөгөө талд дайсны талд ороо зогсчихсан. Эцтэй тэр бол бидний хамгийн үндсэн нүгэл бол тэр байсан юм байна гэж ингэж бодож байгаа хгүй. Дайсныхын талд зогсчихж байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ сая сайн мэдээний голцсон итгэл бисрийн голцсон өмнө ч гэсэн бурхантай эвлэрэх явдал юм аа гэж ингэж хэлж чинь тий. Тэгэхээр бид нар өөрсдийнхөө байр суурийг бас эхлээд зөв ойлгох хэрэгтэй байхгүй тий. Би бурхантай дайсгансан харилцаан дээр байсан юм шүү. Бурхан бидтэй би эвлэрэх хэрэгтэй. Тэр эвлэрлийг бол Христ гүйцэлдүүлсэн юм шүү гэж тийм ээ. Тэгээд хизээ нэгэн цагт бол эзэн энэ газар дээр бууж ирнэ. Тэр үед бол энэ бүх зүйл ингэж ижлэгдэх юм аа гэж. Тэгэхээр хүн ер нь бурхантай дайсганы харилцаан дээр байгаа хэрнээ аль руу өн чи ярьсан шүү дээ. Хүмүүс ч гэсэн хоорондоо хэрвээ хоорондоо үнэхээр дайсгансан харилцаатай байх юм бол тэр чинь эхлээд тэрийг шийдэх хэрэгтэй шүү дээ тийм ээ. Эхлээд одоо ямар нэгэн буруу зүйл хийсэн бол очоод гэмшдэгсэн ч тийм ээ. Үг хэлээр яриад би бол ийм алдаатай байсан. Би надаас болоод ийм болсон гэж тий. Эхлээд эвлэрж ш дараа дараагийн асуудал яригдэн шүү дээ тий. Тэгэхээр ийм байна л та тий. За өнөөдрийн яриагаа дуусгая да тийм ээ. За баярлалаа. За баярлалаа.